За ингээ манай өнөөдрийн Кул Монгол подкастын хэлж дугаар бэлэн болоод өнөөдөр Никл Гамба компани ташнимтай өнөөдөр болж байна. Хүн подкастын төрөл зэрж алдж байгаад маш их баярлаа. За өрсөнд бас их баярлаа. Тэ подкаст юм. Бас нэлээд урт хугацаанд байлаа ярьж шалгуудч урт орж байгаа шүү дээ. Харин олгож бас нэлээд боллоо. Хид хид хүмүүсээр дамжуулаа. Заримдаа нэг дугаар өгсөн тэр дугаарлаа нэрсэн чинь бас болдгоо. Тэгэл бүгд адал явдал болж байгаа л. Тэгэл нэг олж авлаа да ямар ч юм. Харин тийм. Би ингээд юу яасан? Өөрөө чамаг дамба гэж бодоод исэн байхгүй. Тэгээр нь хүнээс асуугаад Никл Гамбагийн утсан байна уу гэдгсэн чинь байгаа штэ гэдгснэ Даашка гэдэг нэр гараад ирдэг. Тэгээ гайхаад тэр үнэ чинь Даашка гэдэг юм өгсөн чинь тийш штэ гэд. Тэгээ Никл Гамба гэдэг яг яаж явж байгаа юм нэртэй болов? Гайхаа энэ ер нь бол манай аавын нэр л тэ. Манай аав Гамбатар гэдэг байхгүй. Тэгээ Никл нөгөө машина юм гангалдаг тэ бахан Никлэр хоноглолтой. Тэгээл Никл Гамба гэдэг тийм. Никл Гамба гэдэг нь компани тий. Тий. Бид нэр сүлд яг нөө компани байгуулад чи компани байгуулах эхлээд нөө дугуй юм хийж нэлээ явж байгаа л тэгэл за яг ямар нэр өгөх вэ? Ямар нэртэй байвал зүгээр байвал бодсож байгаа л за яг аавынхаа нэрээр нэрлэчихийг л тэгж л гарсан. Тэгээ яг нөө анх тийч нөө Facebook тухайн үед чим бол бид нэр анх гарч хад Facebook аяг түгэмэл хэрэглээ тий. Тэгээ нөгөө хүмүүс ч өөрсдийнхөө нэрээр Facebook нээдэг шүү дээ. Тэгэн дээр нь бид нар Никл Гамба гэж нэгэл тэгэл бүх юмудаа хийж байгаа дугуй муугүй мэт юмудаа тавиал тэгээ юм хүмүүс төрхтэй Никл Гамбагийн хүрцэн тэгэл тэрүүгээрэл бүгдлээ тэгж бодож байгаа юм л таа. Анх хизээ хизээнес эхлээд иймэрхүү юм надад хийж байна. Ер нь бол 2010 оноос эхэлсэн 10 онд нэг юуны дугуй аваад нэг одоо нэг чоппер маягийн тэг юм гоё дугуй аваад тэгээ дараа нь тэрний дараа хөлөөрөө ингэж нэг киклж явдаг одоо кикбайк гэж үүдэх байхгүй самкад гэж үүдэх шээ манай тийм бас тэр шиг тийм юм дээрээс good price-ын дэлгүүр дээрээс аваал тэгэл тэрнийг унаж агаал тэр нь ч нэг баян хөлөөрөө ингэж тахчих айгу хэцүү байхгүй тэгэнч дөрөөгөө гэсэн юм тийм байхгүй зүгээр уртлын нэг юм том дуу хайлттай нэг жижиг гэн дуутай тэгээ нэг юм араандаа байхгүй тэгэл тэрнийг хэсэг унаж агаал тэрэн дээр ер нь мотор тавиа гэж анх эхлэв тэгээд мотор тавих нэг арамчлаг зориултаар ярьсан мотор тавих гэх юм бас таарахгүй марахгүй болон гот нь загварын ерөнхийдэн дуурайлгаад тэг шинээр арам хийсэн хэрэг. Тэгээд юу яагаад нөгөө мурдаас урагшаа явждаг өмнө цагаан турбага олж ирэл тэр чинь нөгөө амлагаа одоо түүнээс чинь хоронд дагнахын тулд амлагаа гэж хэдэг хөө хоронд ингэж мөргөж яг тарж авах шүү дээ. Тийм машин дээр байхгүй зүлгүүр 100 айлаас зүлгүүр аваад зүгээр зүлгүүрээр зүлгүрч цагаал тэр амлагаа юм уу тэр чигээр нэг бүгдийн анхны 8 шиг хийчихс гараар хийвэл тэгэл яг эхэлчихсэн ер нь бол цахилгаан дугуй тэр чинь 2011 онд ихний дугуй онд 8 шиг дугуй гараал тэгээ 12 онд ч бид нар мопед хийгээ тоглох цахилгаан мопед тэгээд тэрнээс ч хойш 13 оноос нөгөө ингийн жидэг дугуй те уулын дугуй мөн үгүй гэл тэгээ одоо сүүл бол бид нар нэг 4 дугуйтай мотоцикл цахилгаан машины тоноглолууд бас нэлээд яж байгаа тавилга болсон юм гэсэн. Тиймэрхүү л энэ уд. Анх яаж явж байгаа одоо ингээд угаасаа яг тийм түүхтэй юм уу? Шууд зүгээр л харж байгаа л гинт дугуй хийгээд ингээд явчих юм уу? Яа, бүр багтаа бол манай аач жолооч байхгүй. Ер нь дээрийн жолооч нар ч юм бол баг механик шиг байдаг шүү дээ. Анх бол миний мэдхээр яг ухаан орол одоо 1 2 дугаар анги байх үед л юм. Ийм баазад ажилд орвол нөгөөх нь ийм зөвхөн араам л өгдөг байхгүй. Тэгэл тэр чин тэрэн дээр өөрсдөө юм удаа олж ирэл мотор короп одоо юу гэдэг ингээд бүх сагссан ингээд бүх юмнууд нь хийгээд дээтэл мэдэлтэй бүгдийг нь хийгээд босгоод нүдэн дээр ингээд машин болгоод босгоод явчихдаг. Тэгээд тэр үеийн одоо жолоочтор чинь бол яг тэгж л явдаг. Тэгээд өшөө дээрээс нь ч манай талхны машин ирдэг гэсэн. Яг карты барганы үйл. Тэгээд машин чинь хөрөлцөхгүй бааз нэг 12 20 машинтай. Тэгээл нөгөө юмдаа чиргүүл зөхөөл тэ хаалт нэг шинэ машин явах чиргүүлтэй нэг биш хоёр чиргүүлтэй дээр болоод ирэхлээр зэрэг хамаагүй илүү үр дүнтэй болдог ч юм. Тэгээл ер нь бол дага байхаас эхэлчихэл ер нь техникийн сонирхол ихсэн. Тэгээд залуу техникчтэй ортон гэж байдаг байсан тухай үед бол тэнд очиод би ч нөгөө уулын бол автын сонирхолтой. Тэгсэн автод нөгөө нас өрөхгүйгээд автын загварт орлоггүй. Тэгээд усан загварт анхаар бол тэгээд усан загвар дээр зэрэгч юм бол одоо энэ нөгөө штанга автод анх юм жижиг юм одоор өөсөн зэрэг хийж байгаа л тэрнийга зүйлгсээр байгаа л тэр жижиг гэн зай маяг гэдэг чинь. Тэгээ одоо бол яг тэр технологи бол байгаа байхгүй. Одоо карбон гэдэг чинь түүхий хэдэн ондоо олцсон. Тэр
технологи яг юмнууд мэдээж хэрэг маш ашигтай гэдэг ч юм уу, даралт маралт үүсгдэг гэдэг болсон юм болсон болохоос шүүдсэн гол зарчим бол яг тэгэхэд л сурж авсан юм дээр бид нэг мопедны баг дээр их чи яг л карбон даав тавиал, дээрээс нь эпоксины цав гэдэг тавиал те орон халиал даралт үүсгэл хатаагаал хэлбэртэй нэг юм гадны одоо нэг гүпр мопер шүүдэг шүү дээ. Тэр шиг юмнууд л хийж л байж байна. Тэгээ бас юу хийгээд байгаа шүү гээлээ те. Хөгжлийн бэрхшээлтэй иргэдэж зориулаад ингээд тэрэг мэрэг бас хийж өгөөд. Тэр бол яг нэг хэсэг явж байгаа. Тэгэхээр бид нар чинь яг үндсэндээ бол яг дугуй хийх бол арай өөр те. Тэгээд тэрэгцээ бол анх хийхэд л аягүй амгасагдсан. Дугуйчтай ийм хоёр дугуй урд дарталтай байж те. Тэрэгцээг бол хоёулаа зэрэгцээ байж идэг те. Гэж бодоол тэгээд яг энэ чинь бас яг мэдрэлийн хүмүүс байсан. Тэгээд яг эхнийх бол туршилт ингээд ганц нэг хийж үзээд болохоор юм байна гэвэл Япончууд бас ер нь яг нөгөө энэ чинь тухайд ирж таарсан. Яг тийм тэрэгцээний мэдрэлтэй. Тэгээд нөгөө хийсэн юмдаа үзэлэл тэр ч юм бол тийм мэдээж хэрэг тэднээсээ бол нэттэй байгаахгүй. Тэгэл яг ихтэй болох болохгүй юм бүгдийг хэлдэл юм байл л та. За энэ ч болохгүй юм. Энд дээр алдсан анар энийга засах хэрэгтэй. Одоо энэ чинь ер нь бол баг машин үндс суурьж шахах байхгүй дөрөв тэр бүлгүүний тэр үнц хэрэгтэй. Яг бол дөрөв дугуйтай ажиллах. Тэгэд одоо яг зөв хэрэг яг зөв хийгдсэн байх юм бол жоох юм баг зэрэг налуу газар тэр өөрө мөрчих хэвээр байхгүй. Тэгэл яг сэлбэгэн жил өндөр Япон тэрэгцэрийн хуучин сэлбэг аваад тэгэл дахиад нэг шинээр хийж яг нөгөө заалгаснараа өөрчлөл хийгээд ирэнг хүч яг зүг болол. Тэгээ нэг мэдэн шиг хийсэн юм аа. Гэхдээ тэрэгцэр бол яг ер нь энд тэрэгцэр шиг гэлтгүй ер нь ямарваа нэг юм ихт гол асуудал бид нар за юу ч хийсэн байлаа гэсэн энд хятадас орж ирж байгаа гэдэг өөрчлөлт болдог тийм. Тэднээсээ бид нар одоо үнээрээ юм уу хятад тэрэгцэр одоо хэд үүдэн 100 200 300 мянган төгрөг гэдэг ч юм. А тэгэхэд чин одоо биднес хийгээд ингээ хараад тахлаар зэрэг өртөх нь 8900 мянган төгрөг сая төгрөг болдог ч юм те өндөр өнгөтэй бол гэдэг юм уу судалдаж авах хэцүү. Тэгээл яг тухайн үед бол бид нар хандив суулгуулад 800 зэнт тэндээс байгууллага хүмүүсээс хандив аваад нийтдээ нэг 20 орчим тэрэгцэр хийж яасан. Тэгээд ер нь бол зогссон. Яагаад гэвэл энэ чинь бол ашигын ажил биш те. Дээрээс нь бид нар өөрсдөө одоо үед нэг ашигтай ажилладаг компани шүү дөнгөж босч байгаа юу яаж байгаа компаниуд бол яг ийм чиглэлээр удаан яг яванда бол одоо юу гэдэг өөртөө одоо үйл ажиллагаа чиглэлээр өөртөө бас одоо юу гэдэг те юм байгуу болоод бизнес байгуу болсон дараа бол энэ шиг нэг ярилцлага өндөл хийхстой байх л та. Одоохондоо бол бид нар ямарчсан яг одоогийн байдлаар бол төр зогсцсон байж байгаа хэрэгцээ. А дугуйгаа одоо хийж байгаа юу? Дугуй яг баг тоогоор хийж байна. Цөөхнөр. Цөөхөн гэхлээр хідэн дугуй. Одоо ч яг тэ биднээс хийсэн нийтдээ нэг заг 200 гарын дугуй байна уу? Баг. Тэгэл жилд нэг заа нэг 50 60 ер нь дунджаар нэг тэр хавцам шиг л дугуй гарч байгаа. Гараар хийхэд л ер нь нэг тэмдэх хавцам дугуй гарч байгаа. Бид нар гол нь чинь нэг үйлдвэрлэх гээд олноор нэх гээд энэ одоо юу гэдэг юм бэ ингээд эхлээд бүр гар ажиллагаанс тий бүр ирчихгүй ингээд ямарч технологи байхгүй ямарч багажгүй өсөсөлж яваад тэгээ одоо л яг бас тодорхой хэмжээний өөрчлөлт өгсөн туршлагатай болцсон багт том төхөөрөмжтэй болцсон. Тэгээд цаашаа болох шин зэрэг юу гэсэн олноор нь үйлдвэрлэхгүй болж ашигтай болж таарахгүй байна. Цөөхнөр ихлээр нэг бол маш цөөхөн хүмүүс зориулаад асрамтай хэрэгтэй байна. А эсвэл масттэй олон нийт зориулаад одоо дамжлагаар болоход тэмээр болоход олноор нь үйлдвэрлэх. Тийм л хоёр юм байна. Би нэг 2-3 жилийн өмнө яг анх харж ирсэн л да яг Монголд ингээд үйлдвэрлсэн дугуй гэл амар гой гой өнгөтэй юм ногоон өнгийн ногоон ягаа магаан гэсэн таглаг өнгөтэй энэ бас хон класс дээр бас нэг хэсэг зарж ирсэн нөгөө. Үгүй зараагүй. Бид нар ер нь бол дандаа одоо ч гэсэн тэр зөвхөн захиалгаар л хийж байгаа. Яг бэлэн зарж ирсэн юу бол яг 13 онд 14 онд нэг зарж үзчихсэн. Тэгээд ер нь бол захиалгаар чин өнгө өдр бол яг та бас нэг хүмүүсийн анхаарал татах үднэсээ чи дугуй шиг аюул бол янз шүү дээ. Манайхан бол ихчлэн уулын дугуй юмдаг монголчууд үл. А чи нэг зах зээл дээр бол бид нар чи бас одоо дугуй гээл тэмгүүт яг энэ талаараа баян судалж байгаа. Тэгээд нийт зах зээлийн тал нь хүүхдийн дугуй гэдэг. Тал нь уулын дугуй гэдэг. А биднээсээ хийж байгаа дугуй болохоор зэрэг сити одоо нэг фикс байк гэдэг сити байк тий. Ган нэг л араатай дугуй нь тий. Нэг араатай яг хот зөрүүлсэн. Тэр бол яг анхны загварууд л та. Яг бид нар бас тухайн үед бол яг нэг загвараа бариад тэрүүгээрээ дагнаад анх олон зөвхөн нэг араатай фиксинт хийж эхэлсэн. Яг хийж эхлэхийн үед одоо юу гэдэг хийх ажиллагааны үед гэсэн нэг араатай юмс л юм эхэлж хэлмэл хэрэгтэй. Тэгээд амар ингээд симпл багхгүй. А тэгээд явандаа
Тэр чинь нодлон уулын дугуй, road bike тэ нэг олон араатай солигддаг, мөлөгддөг, chopper дугуй гэдэг чинь ингээд янз янз юмудаар нэг амарчинтай болоход нэг хийчихвэл цаашаа сайжруулах явчих болж байгаа. Тэгээд ер нь олон дугуй хүмүүс танигдтаа бол fix-ээр танигдсан нэг тод өнгөтэй. Тэгээд чинь нэг хэсэг бол тохойд бас нэлээ тренд мод болчихсон тэгээд хүмүүс бол нэг нь ангийнхын нэг хүмүүс дугуй хэлгээ авчингууд тэгээд нөгөөт нь ирж хэлгэдэг ч юм уу байдлаар. Ер нь ихтэй сүүлийн баг 3-4 жилийн явцад дугуйчдын тоолол нэлээд өсөл оч шиг надтандор бол дугуйтай хүмүүс айгүй харагддаг болсон байлээ. Ирсэн юм итчихэл бид нар 10 он бол ер нь ундаг дугуй чинь хүүхдийн тоглоомл гэж хардаг байсан. Одоо бол хүмүүс арах хүн арай онд болчихлоо. Эрүүл хэв май гэдэг ч юм уу те нэг юм арай өөр талаасаад одоо биеийн тамирталаасаа ч юм уу те тэгээд хөдөлгөөн одоо жишээлх нь бол өдөө юу гэдэг нэг замын төгжрлийн хувьд бол дугуйтай ахт зунд бол ямар ч тийм төгжрөл орохгүй шээ. Автобуснаас орсон байна. Тийм ер нь бол за удаан байлаа гэхэд автобустай адилхан очиж байгаа юм байна. Тэгэхээр шин зэрэг ямар ч бензин шатах юм байхгүй, ямар ч зардалгүйгээр тэгээд байгаль тоор нөлөөлгүй те өөрөө эрүүл мэндийн ашигтай. Ер нь бол яг одоо нийтийн тээр хэрэгсэл дотор хамгийн ухаалаг тээр хэрэгсэл болж байгаа юм л. Тэгээд яг биднес бол одоохондоо юу гэдэг ингээд жижигхэн баг юм сэглсэн баг хэмжээгээр явж байгаа. Гэхдээ багаар хүмүүс танигдчих байгаа. Тэгээд ингэж стартап гэж одоо яг яриад байгаа шүү дээ. Гараашаас сэглсэн компани бизнес гэдэг ч юм уу. Дараа нь бизнесээ тэгээд дараа нь бизнес тийм. Одоо ер нь бол яг тийм л юм байна. Гэхдээ зөвхөн дугуй биш. Надаас одоо юу гэдэг юм аа найз бол ингээд өөр одоо тэр юм яжсан 100 хийдэг хүн байна. Одоо үйл төрийн автоматжуулсан юм зүсдэгсэн юм машин хийдэг ч юм уу тийм чи хадаас шүрүү хийж байгаа үйл төртэй нөхөр байжлаа ингээд бүгд адилхан хаоснос эхэлсэндээ стартап гарааны бизнес гараш ингээд яваал эхнээс нь бүр 0-оос эхлэх явж байгаа болохоор зэрэг бид нэг үүд технологи нь ямар байх энийг хэвэл юу болохгүй яадаг гэдэг ч юм эсвэл хинээс юу авч хоорондоо бас юм харилцсан уялдаатай. Одоо бол арай өнөхөө бодвол тийм болж эхэлчихлээ. Над хэрэгтэй нэг энэ хүн хийдэг би энэчээс хэрэгтэй юм авчдаг. А энэ дахиад өөр газаас хэрэгтэй юм авдаг. Нийлүүлээд эцсийн өгсөө эцсийн бүтээгдэхүүн гаргадаг ч юм. Ер нь аль болохоор нэг юм хоорондоо харилцсан холбоо аюутай би өөнийхөө одоо сэлбэгтэй ингээд хийж өгдөг ч юм. Иймэрхүү байдлаар явбал үйл төрүүд жижиг үйл төрүүд одоо энэ гарааны компани ч гэсэн ялгаагүй тэгвэл бас цаашаа явах боломж илүү. Хоолын нэг гарааны компани байгаа шүү дээ. Eat First гэд сайхан нэлийг хэлж байгаа хта. Энэ офисын хүмүүст аюутай хоол өргөж өгдөг. Тэдний хөргөлтийн систем нь бол зөвхөн дугаан дээр сөүлцө үйлч гэсэн үйл зонгоо бүгдээр ингээд дугаан унаал. Ингэн дандаа аюутай хөвгдөл л ахшиг лээ л дээ. Залуу хүмүүс л хөргөж өгөөл ингээд явж идэг. Тэгээ дандаа дугаатай. Тэгээ тэр нь бас хөгжих юу байна те. Наачаашаа ингээд бичиг баримт юм уу? Алтан тоот наач шиг хөргөж өгөхөд бол одоо бол компани жолоочд өгдөг байсан бол одоо энэ дугуйчдыг дуудаад бас нэг тийм үйлчилгээ гармаар л юм шиг санагдаад байна. Тийм сүлжээ ер нь бол яг тийм хэрэгтэй л байгаа юм л та. Бид нар ч нь бол яг зөвхөн нөгөө дугуй хийхдээ одоо юу гэдэг нь дугуйч гэдэг юм уу эсвэл мобич юм нэг тэр хийх тал дээр илүү анхаарч байгаа яг үйлдвэрлэл тал дээр л гол юу болж байгаа болохос ш. Энд ч дахиад биднээс хийсэн бүтээгдэхүүнүүдийг одоо бид нар шаардлагатай байгаа зүйл бол маркетинг борлуулалт худалдаа хийх хэрэгтэй тийм. Илүү олноор нь одоо юу яах хүмүүст одоо юу гэдэг санитар хоол хөргөлт гэдэг ч юм аль болохоор л энэ хийсэн Монголд хийсэн дугаан одоо өөртөө энэ ч илүү олноор боловсруулах зөвлөлтөл байгаа юм л та. А зүгээр ер нь бол дугааны хувьд ч нэг өвөл зонгоо унж болдог байхгүй хүмүүс бол хүмүүсийн сэтгэхүйд бол нөгөө өвөл бол дугаан унж болохгүй гэсэн ерхий ойлголттой. Өвөл бол хүүтэн даарна хөрн альтэрн гэдэг ч юм уу. Яг унаад явах юм бол гайвшд тийм бол би одоо яг өөрөө дугуй хийдэг болохоор зэрэг өвөл зонгоо унж байгаа ер нь сүүлийн хэдэн жил ер нь юу таамаглал тасралтгүй өвөл зонгоо унж. Тэгэхэд өвөл унахад бол нөгөө шөөр хөдөлж байгаа учраас эхний 1 км ч юм уу даар тий. Тэгээ цаашаа хөдлөө яваад ирэхлээр зэрэг нэг тийж даараа баг илүү халууцаа төлс гардаг байхгүй дугуйтаа л ер нь. А тэгээд маад ийм дугуй бичиг хөргөлт мөргөлт ийм delivery зөндөө байсан шин. Ингээл нэг ер нь нэг дунджаар нэг дугуй хөргөлтийн компани жилээс 2 жил болж байна. Тэгэл байхгүй бол дараагийн марж ил дахиад байхгүй бол тэг дахиад гарч ийн. Гэхдээ ер нь бол огт байхгүй болчихгүй байгаал юм шүү дээ. Гэхдээ ямар нэгэн байдлаар яг юм тийм удаан хугацаанд оршин тогтнож чадахгүй байгаа нь одоо юу тач холбоотой юм нэг юм холбоотой л байна л та. Ба машин зам дээр стогоонад явж чадах нэг тодорхой хэмжээний эрсдэл байгаа л да. Тэр тэгэл нөгөө даатгалын зардал хүмүүсийн цалин хөлс гэл тиймэрхүү юмнууд нэмэгдээд ирэхлээр жоо хэцүү болдог л байна л да. Гэхдээ тэгэл асуудал үүссэн одоо энэ гарааны бизнесүүдийн хувьд бол тэгэл
өдөр болго нэг асуудал үүснэ. Тэр асуудлуудыг бүгдийг тэгээ шийдэл ингээл яваад тахлаар чил яг л жинхэнэ гарааны бизнес бол компани болол үйл ажиллагаагаа айгүй жигдрүүлэл тогтмол орлоготой болоод ирэхлээр чинь яг жинхэнэ бизнес бол явчихж байгаа нэ. Тий, ер нь бол яг тийм л байна. Одоо тэгэл даван туулах те төсжүүлдэх амьдрах гарах цаашаа шүү илүү өргөж тэлэх гол тийм юм та тэгэл хэвчээ өдөрсөнийх амьдрал дээр бол яг чиний хэлж байгаа шиг ингээл нэг юм ихэд нэг болохгүй юм гарна. Тэрнийг яах вэ? Хүү юм нэг гарч цолж шийдэн дахиад цаашаа яв. Тэгэл ер нь бол битүү асуудал маад бол нэг талаасаа одоо юу гэдэг нэг нөгөө яг ийм гарааны бизнес их нэг талаас их тохиромжтой байсан. Тэгэхээр бүх одоо юу гэдэг хүмүүс ороогүй, хүмүүс хийгээгүй, тэгээ бид нар өөрсдөө хийж болох боломжтой салбар айгүй олон байдаг, нээлттэй байдаг. Аа нөгөө талаас нь бол яг нөгөө юм хийгээд явах хэрэг зэрэг чинь бол ихний гарааны компанид ер нь ихэнх нь нэг жил юм уу жил гарын дотор баг талаас илүү ихэнх нь шахуу байхгүй. Тэгэхээр яг тэр үе дээр нөгөө цаашгаа явуулах дэмжлэг болох суурь те бас тодорхой хэмжээгээр үүдийн бодлогын хувьд ч гэдэм юм эсвэл одоо үүдийн хүмүүс өөрсдөө хэрэглэний хувьд гэдэг ч юм уу үндэсний үйлдвэр гэж одоо бүгд ярьдаг бол цаатуудын хэмжээг хэрэглэе гэл те. Тэгэхээр тэр чинь нэг талтаа бол одоо яг нөгөө тэр гарч байгаа компаниудаа шинээр гарч байгаа компаниудаа дэмжих тэгээд эн чинь бол одоо богино хугацаанд байш урт хугацаанд бас илүү бизнес өөрсдийн одоо юу гэдэг нь улс орны хувьд ч тэр эдийн засгийн хувьд ч тэр илүү бат суурьтай болох гол нөхцөл дэр байхгүй. Одоо бол хүмүүсийн шүүмжлэлтэг юм бол нөгөө монголчууд өөрсдөө хийж чаддгүй те биендээ итгэдэггүй өөрсдийнхөө нэг жоохон муу гэж боддог. Нэг талаасаа тийм байж болно. Ер нь яг дөнгөж анх хийгээд гарахад шууд зүг юм уу юу яаж чадахгүй шүү. Шууд төгс юм хийж чадахгүй. Тэгээд эхний хэлжинд бол алдаатай байсан ч гэсэн баг юутай байсан ч гэсэн хийж байгаа нэг дүрс нь өөрсдөө бизнес эрхэлж байгаа нөгөө төвлөрт хийж байгаа хүмүүс бүтээгтүүнээ үржлэхийг илүү сайжруулах тал дээр анхаарах хэрэгтэй. А дээрэс нь хэрэгжилж байгаа хүмүүс хэрэглэгч талтаа бол дотоодынхаа нэг дэмж өнөөдөр одоо бидний чанаргүй байсан ч гэсэн ирээдүйдээ чанартай болно. А эсвэл өөрсдөө болох байгаа зүйлүүд нь өөрсдөө нэг компанитайгаа харьцдаг те. Сүүлд манай нэг дүү гутал нодил авсан Монголоос. Жижиг компаниас тэгээд нөгөөх нь за бастай гэж явах юм асуудалтай болохгүй аа гэдэг хэсэг бүтж очингууд нөгөө гутлын аваад шинээр хийсэн гутлаас өлөд өччихөж байгаа. Жишээлх юм бол иймэрхүү байдлаар бид нар өөрсдөө нэг үйлдвэрлэж байгаа хүмүүс нөгөө хэрэглэгч талтай илүү анхаарал тавихтай яг бүс сонирхлын бич гүйцэлтүүлэхтэй алдаа мадахтай бол тэрнийгээ зарах талтай явчих юм бол бас энэ чинь илүү бас боломж юм болол явчих. Тэр талаас нь харуул техгүй энэ болохгүй юм байна нэг удаа авсан өргөдсөн за зэнгүүрээ одоо зүгээр гутлаа авъя гэдэг ч юм эсвэл харах гутлаа гадны гутлаа авъя гэдэг ч юм тийм байдлаар хандах юм бол нөгөө юу ч юм тэгэл дэмжлэг нь байхгүй байж болох юм чиж байгаа юм бид нар шалгаагүй яг үнэндээ ингээл асар олон таньдаг хүмүүс найз нөхдүүдийн дэмжлэг туслалцаатаал явж байгаа тэрнээс биш улсаас бол одоо юу гэдэг ингээл агай гой мэддэг те бүгд л мэддэг яг төгөлөө чанартай дотоодын үйлдвэрлэлийг дэмжнэ гэдэг нь бол би бол гой өөдрөгөр харах юм бол ингэ чаддаг шүү дээ нөгөө дэмжихгүй байгаа нэг нөгөө талаа дэмжихгүй байгаагаар бид нар өөрсдөө нөгөө ажиг оршин тогтнох чадвартай өөрсдөө амьдрах чадвар дэмжлэггүй байхад бид нар өөрсдөө ингээд ямар ч сан юм өөрчлөлөө цаашаа яваад чадчихна гэдэг бол бид нар өөрсдөө хинээс одоо юу гэдэг улсаас юм төрөөс хамааралгүйгээр энэ жижиг үйлдвэрүүд явандаа одоо нэг том үйлдвэр дунд үйлдвэр ч юм том үйлдвэр боллоо гэхэд цаашдаа бол улсаас хамааралгүй анханасаа яваад би дараад одоо хөл дээр босоод огтчих юм бол цаашдаа ч гэсэн илүү өртөгтнөх юмтай болно. Одоо чадвартай тийм. Тэр талаас нь бол дэмжиж байгаа юм шиг би бодоод байгаа хгүй. Арай өөдрөг байх шүү дээ. Амар өөдрөг шүү дээ. Тийм. Ер нь гэхдээ юм хийхэд бол өөдрөг байхгүй бол бас хэцүү ингээд болохгүй юм зөндөө гарна. Ингээд болохгүй юм болгон дээр ингээд мяараал ингээд ахих юм бол явахгүй шүү. Тэгэхээр болохгүй ер нь бол болохгүй юм байна гэдэг чинь бол бас нэг талтаа асуудал үүнд чинь нөгөө талтаа боломж байж байгаа. Тэгэхээр тэрэн дээрээс бид нар яаж шийдэх вэ? Яаж болох вэ гэдэг талаас л Никл Гамба одоо өнөөдөр хэдэн ажилтнтай? Бид нар одоо 8 л. 8 л. Тийм. Гэхдээ яг энэ дээр чинь бол яг компани одоо биднээс хийж байгаа үйлдвэрлэл дээр гол юм бол технологи. Ерөөсөө нэгдүгээр технологи, хоёрдугаарт одоо боловсон өвчин те яг нөгөө технологич нь хэрэгжүүлж байгаа хүмүүс нь тэгээд дараа нь нөгөө тоон төхөөрөмж үү гэмүү те байр савны асуудал үү гэмүү одоо сэлбэг идэнг үү гэмүү тэгэл үйлдвэрлэл давтар явдаг нөгөө стандарт гэж байна те одоо юу гэдэг ингээл бүх юмуд л байх хэрэгтэй. Бид нар чинь ер нь бүгд л үйлдвэр гэж ярьж байгаа болохос яг үүндээ үйлдвэр ямар гэдэг юм. Бид нэрт одоо яг үйлдвэр жишээ болоод ингээд явчихсан хүнд үйлдвэрүүд бол яг үүндээ байхгүй. Маа сайн хөгжсөн гэх юм бол хөнгөө үйлдвэрүүд, тэгээ хүнсний үйлдвэр гэдэг үү шүү дээ.
маш сайн өнгөцсөн. Одоо апо гэж байж тэ. Үсний үлдэр одоо яг энэ арх би ус ундаа гэдэг ч юм эсвэл одоо талхчих хэр ч юм уу тэ. Одоо ингэ бусад яг үсний үлдэр гэдэг нь усны үлдэр гэдэг юм. Бид нар ч юм бол технологитой аюу сайн гэдэг стандарт бүх юм аа ингэ олон улсын дагуу байгаад яваад байдаг. А бид нар шинэ нөгөө гаражс эхэлж байгаа стартап утч юм болохоор зэрэг өндөө тийм жишээ болчих өлтөр суурч алга. Одоо дугууны үлдэр хөдөө судалж үзэхэд 92 онд дугууны үлдэр байсан юм байна. Дугуй хийгээд яг тухайн үед ч нөгөө нийгэм солигдоод ингээд нэг завсрын үе таарсан. Тэгээд нэг жил, хоёр жил орчим ажиллаад тэгээд баг болцсон. Нийгэлгамба тэгэхээр одоо зөвхөн дугуй үлдэрлэхгүй байгаа юм байна тий. Тий, ер нь бол биднийсээ одоо гол зорилго бол ийм байна. А дугуй бол яг мэдээж хэрэг тэр одоо юу техник хийх гэж чинь өөрсдөө юм чимээ үйлдвэрлэе гэж байгаа л юу хийх юм. Хүмүүс бол дугуй хийх хэрэггүй бүгд л гэж ярьдаг. Ялангуяа улс төрчдөө ингээд дугуйг шинээр зохиох хэрэггүй гэдэг. А бодиттой амьдрал дээр буугаад ирэх юм бол бид нар жилд 40-50 мянган ширхэг дугуй хятадаа судалдаж авч яддаг тийм. А энэ чинь бид нар энэ үйлдвэрлэх юм бол нөгөө 40-50 мянган дугуйны чинь эргэлтний эдийн засгийн буцаад эргээд Монголд л үлдчих тарж байгаа. Бид нар хичнээн түүхий эдээ гаднаас авч байгаа ч гэсэн тийм. А дараа нь бол одоо энэ ч үед бид нар өөрсдөө үйлдвэр сайжруулж эхлэх юм бол аль болохоор түүхийдээ энэ ч боловсруулахыг хичээх юм дээр дараагийн илүү сайн технологи олох тэр тал руу бол явж таа. Дугуй бол ер нь бидний үндсэндээ бол гараа. Тэгээд дугуйнаас хойш бид нар дугуй, цахилгаан дугуй, цахилгаан тэргэнцэр, гар тэргэнцэр тэгээд цахилгаан мопед, цахилгаан дөрвөн дугуйт гээд ингээд явж байгаа байхгүй. Энэ ч бол яг хөгжүүлэлт хийгээд техник гэж нэг хэцүү юм ингээд дугуй юм уу өнөдр хэнгүүтээ би чамд хүчж болохгүй байхгүй. Заавал энэ чинь туршиж үзэх хэрэгтэй тэ болж өгнө болохгүй. Хүний эрх зүйн шаардлага хангах уугүй юу гэдэг чинь. Тэгэхээр зэрэг техникийн хэд бол нөгөө туршилтын загвар зохион бүтээ нэг прототип нэг загвар гарган тэрнийг ха туршиж үзэн нэг жил юм уу 2 жил үзэн тэ тэгжээж болох болохгүй юм. Дунд нь зас сайжруулна. А тэгээд нэлээд урт хугацааны дараа энэ чинь одоо юу гэдэг нь а яг үр дүн нь болоод хэрэглэгч нарт очичихэд хэмжээ нь очитдаг. Тэгмүү тэр үед нь юу хэрэгтэй гэвэл үлдэрлэх хэрэгтэй. Бид нэр одоо цөөхөн тоогоор юм уу ганц ширх гэрэн ч юм хийж болно. Тэгээ одоо сүүл бид нар бас нэг нэлээд хэдэн жижиг одоо яг бидэртэй адилхан стартапууд нийлээд одоо кластер маягийн одоо бүгнөрөө нэг дор байдаг. Тэгээ биенийхээ нэг үүдэг. А тэгээд нийлээд шинээр чиглэлд хөдөө ачхуул хэрэгтэй юмнууд хий. Ганц нэг жижиг одоо трактор маягийн ч юм уу тийм юм өөрсдөө хийж болж байна. Хийх бол асуудал байхгүй. Хич яаж хийж байгаа нэг шиг нэг бол одоо нэг 4-5 жил явчихлаа шүү дэр янз зэм хийсээр төмөрөөр биднээс гол дагнаж байгаа зүйл хөнгөн цаан баггүй хөнгөн цааны технологи энэ чинь бол уул нь одоо хөнгөн цаан карбон титан гэдэг гэж нэг өндөр технологи те сансрын технологи гэдэг юм хөнгөн цаан бол ялангуяа одоо бол нэг түгээмэл хэрэглэх нь маш их болчихлоо шүү хөргөлтөнд хэрэглэдэг те эсвэл одоо машины сүлжээд машины томдлууд араа мэтэрч хөнгөн цаан дээр болдог болсон ч юм уу тэр зэрэг яг технологи энэ нөгөө хэрэгжилж байгаа зүйл биднээс аль болохоор л ер нь хурдан сурах, сайжруулах тийм л шаардлагатай байна. Одоо дугууны араанууд чинь тэгвэл дандаа хөнгөн цагаан араанууд юм тий. Бид нар ер нь анхнаасаа эхлэхдээ яг тэгж эхэлсэн. Төмөрөөр хийж болно тий. Төмөрөөр бол эхлэл дугуунаас ямар ч ялгаа байхгүй шүү дээ. Бид нэг хард төмөр аваа. Тэгэхээр шин дугуй гэдэг чинь өөрөө хөнгөн байх шүү дээ. Хөнгөн байж ийж одоо дугууны үн бол юунаас хамаардаг гэхээр яг жингээс хамаардаг. Чи 2 кг жинтэй дугуй бол хамгийн хямдхнаар бодоход нэг 2-3 мянган доллар гэдэг ч юм тий. А тэгэл 3 кг болох юм бол нэг арай хямдхан болт. 4-5 ил болох юм бол өшөө нэмэгдээл яваа л гэдэг. Яг тэгж явдаг болохоор ч зэрэг бид нар анханасаа яг хөнгөн цагаан гэд тэгээ энэ дэр чин би бас яг анх нөгөө хятадас төмөрнүүдээ авчирчаад гагнах тулдаг. Тэгэхээр гагнахлаар чи манад яг хөнгөн цагаан гагнадаг нэржлийн технологитой юм энүүд ер нь баг байхгүй шүү дээ. Тухайд бол тэгээ байсан нилээн хайжиж алдар цогт гээд ах гэнэч одоо бид нар хамт ажиллаж байгаа шүү дээ. Яг анхнаасаа бүр төр очил тэгэл бүр төр ихнийхээ дуу гаргалал тэрнээс хойш ерөөсө тэр чигээр тэр одоо хэд 4-5 жил 6 жил чар хамт явж байгаа. Тэгэл бивиндээ заагаал явчдаг юм. Тий алдраач юм бол өөр багш байхгүй гагнуурын багш. Тэгээд дээрэс нь өөрөө нөгөө яг энэ арбон гагнуурын энэ хүн цагаан гагнуурын чиглэлээр германаас ингээд нөгөө технологиуд автсан сурцсан. Одоо герман Монголын сургалтын төв гэж байгаа шүү дээ. Тэжээч манай хай гагнуурч нь аюулсан билгэж гарч байгаа юм. Ер нь Монгол үнд чинь нэг юм юу гэдэг юм шүү дээ. Энэ алах зүйдгийг хэлээд юм тийм герман 102 дээ. 102. Хуучин тий асуу мегаватт гэж хэлсэн тийм ч одоо Герман Монголын сургалтын төв гэж байгаа юм. Тэнд. Тэгэл бид нар чи яг нөгөө гагнуур гээл тухай үед ер нь бол тэр чин шин юм хөнгөн цагаан гэдэг чим бол нэг талтаа бас асуудалтай. Тэгэл
Анх бол яг сайн хийж байгаагүй. Яг үүндээ бол биднес анх хийсэн бол ингээд амар мууха бастаа гэдэг ч юм уу те ингээд дутуу мутуу хийц мэдсний үед ч гэсэн жоохон тийм юм удаасан. Тэгэл тэр чинь явандаа ингээд нэг тогтмол өдөр болгон байна гэдэг л зэрэг илүү нэг өөртөндөө гаршаа тэгээд туршлагатай болвол тэгээд илүү сайжруулах. Тэгээд одоо юу гэдэг нь өөрсдөө хэрэгтэй багажнуудаа хийж хэлж байгаа гараар яадаг юм бол болоо багчаар хийдик болвол тэгээл илүү сайжруулах багчаа илүү үр ашигтай ажиллах болж өөрчлөлтөг ч юм тийм хэрэгсэл юу цаа чим миний мэдхээр би бас өөрөө бас дугуй нилэн сонирхаал ингээл яваал байдаг нэг зүгээс айгүйх дугуй ондөг байсан л да тэгээд ингээд 10 нууд нь бол дотроо айгүй олон янз байгаа байгаа гэхдээ яг хуучны технологи гэх юм бол төмөр арам гэж нэрлээд байдаг боловч яг хром молибдений хольцтой нэг тийм төмөр гэдэг юм да. Тэр нь болохоор нарийнхан нэгтэршилт өндөртэй хүнд. Гэтэ яг ингээд дугуй хийгээд унаад ингээд явах юм бол амар донцлох өдрийг бол одоо жижиг сажиг чулуу молоо гэл тиймэрхэн юм дээр гарахад бол мэдрэгдэх нь арай баг үүдэг гэд. Тэгээд хөнгөн цагаан руу хөнгөн цагаан арам руу ороод явахлаарэ хөнгөн цагаан чи өөрөө ингээд нугарах магадгүй жоохон тийм арай нэг жоохон уян хатан. Тэгэхээр яг нөгөө мэрэгжлийн дугуйчтай хөвд болохоор дугуйгаа ингээд жийхлээрэ тодорхой хэмжээнийхэн энергийн зарцуулт нь бол тэр нөгөө уян хатан руу ингээд ороод идэг. Яг нөгөө дугуйгаа ордуу гэдэг юм идэг. Тэгүн гутаа сүлээд чинь одоо бол мэрэгжлийн дугуйчтай бол дандаа карбон арамтай байгаа. Тэгэхээр карбон чи яаж хийд юм бэ гэсэн чинь зүгээр нойт нь даваа шиг юмнууд идэв юм л шүү дээ. Тэгэл дээр дээрэс нь ингээд тавиал ингээд ингээсэр бол ямар ч хамаагүй хэлбэрт ингээд оруулаад болчдөг. Гэхдээ амар хөнгөн айгүй хатуу гэхдээ хагарах магадлал айгүй өндөр гэдэг. Нэг онголтчих юм бол тэгэл бараг л нэг цуурл үүсчих юм бол тэр арамч нь бол хинт чирэхгүй болчихоо тийм. Тийм. Яг зөвхөн хөнгөн цагаан нь бол ингээд яг дуун дээр бол стандарт байж байгаа дэлхийн стандарт. 60-61T6 гэдэг стандарт гэдэг. Энэ ингээд химийнхаа найрлагаар бол 28% хөнгөн цагаан үлдсэн дээрмж нь хэлж байгаа тэр бусад металлууд те шилүү хатуулж байгаа металлууд холцтой цэвэр хөнгөн цагаан биш байхгүй. Аа тэгэхээр энэ 60-60 гэдэг марк чинь усан онгоцонд хэрглэж байгаа. Тэгээ жижиг завинууд жижиг онгоцноо хэрглэж байгаа. Дугуунд хэрглэж байгаа байхгүй. Яг тэгэхээр түгээмэл одоо гэдэг нэг үйлдвэрлэлийн юм бол хүн болгоо мөнгөшлийн дугуун байхгүй шүү дээ. Тэгэхээр зэрэг юун дээр бол илүү одоо гэдэг гайгүй илүү хөнгөн байж байгаа технологи бол хөнгөн цагаан. А карбон болохоор зэрэг би нөгөө төр ядс тийм усан загварт яддаг хатан шилэн даавар хийдэг гэсэн. Тэр технологич л явж байгаа. Гэхдээ даавар нэм шилэн биш сайхан юм нүрсэн тий. Карбон нэм гоё илүү бат бөх даавар болцсон. А цав нь болохоор зэрэг бас арай ондоо болцсон гэсэн нэг найрал арай өөр болдог ч юм уу. Тэгээд гол нь өмнө нь бид нар зүгээр төрхлөө байсан бол одоо тэр чинь шахаж байгаа байхгүй. Нөгөө даавгаа хийгээд тэр цавар чинь уусаад шинэлж чад нойтон шиг болно. Тэгээд даралтыг шахахлаар зэрэг нөгөө чинь юм нягтулчихж байгаа шүү. А тэгээд тэр нь өөрөө одоо жилийн карбоныг хийхэд одоо 10-25 паскал даралтаар ч юм уу шахчихж илүү чанартай гарч байна. Тэгэхдээ тэр нь өөрөө буцаад одоо юу гэдэг нөгөө тодорхой хэмжээний даац авах боломжтой. Тэрнээс хэтэрсэн даац авах юм бол тэр нөгөө цуурдаг, хаардаг юм чинь гардаг байх. Тэгэхээр бат бүхийнхээ хувьд бол мэдээж хэрэг төмөр бол 81 боломжтой. А тэгэхдээ өглөө хүнд байж. Одоо тэнгүүд төмрөөс арай илүү хөнгөн мөртлөө төмнөөс арай жоохон бат бөхөр арай жоохон баг гэх юм бол одоо хөнгөн цагааны хайлшил болж байгаа. Бүр өшөө илүү цэвэр хөнгөн цагаан биш те. Цэвэр хөнгөн цагаан бол маш үе юм. Тэгэхээр заавал хайлш одоо бол дандаа хайлшил байна л даа. Тэгээд дараагийнх нь болохоор зэрэг титан бас байж байгаа. Титан бол бас ер нь бол карбонтой за бас нано санууд бол орох технологи. Яагаад тэлэр карбоноос илүү давуу талч бий те. Карбон шиг жишээлх юм бол тийм амар хөнгөн бол байж чадах. Тэгэхээр аль аль талдаа бас юу гэдэг. Тэгэхээр энэ чинь нөгөө ингээд шинэ технологиуд яваад байгаа хэрэг. Бид нар тэгэхээр аль технологио барьж явах вэ? Альнийгаа дагнад чи хийх. Бид нар бол хөнгөн цагаан карбон хоёрыг ер нь бол голцолж дагнад хийжсэн. Тэгээ одоо бол сүүлд байг үйлдвэрлэлийн төвшөнд очих юм бол одоохондоо бол яг хөнгөн цагаан илүү арай илүү түгээмэл хэрэглэгдэн. Карбон бол нэгдүгээр боловсруулалт тий өөрсдөө бид нар одоо юу гэдэг технологи юм уу төвшөө илүү яг үйлдвэрлэлийн төвшөнд өрх юм бол төвшөө илүү цаг хугацаа технологи хөнгөч хэрэгтэй болно л да. Тэгээд дугууны хайжуугаар бас түрүүн мопед хийж байгаа гэдгийгсэн тийм.
Карбон дээр нэг юм хэлэхэд карбон дээр одоо ийм ба. Карбон тулгаа гэж байна. Одоо нэг л гамба гэж. Тэрдээ карбон тулгаа гэж. Мяат ажилт. Манай энэ мяатын юу инженерүүд мяатын дотоод нөгөө үйлдвэрлэгч нөгөө онгоцонд хүмүүс цаг авчаас анодчлуулах бодог байж юм. Тэгээ одоо өөрсдөө бүх хүмүүс цагааныхаа боловсруулалт юм уу хийдик болцсон. Тэгээд карбон тулгаа дээр би бас анх яг тэр мопед хийж яхад гадна л араамаа болгон цагаараа гэж чичээ. Тэгээд яг гадналынхаа багийг яаж хийх вэ яах вэ гэж яг энэ дээр карбон тулгаа төрчихсөн. Тэгээ нөхөр бол яг карбоны чиглэлээр ингээд дагнаад гэтээ нөгөө жижиг модельний онгоцтой жижиг гэдэгнүүд карбоноор хийдэг яах вэ гэвэл яг зөвлөгөө өгөөл хэлээ. За ингэж хий бүр ихлүүлээ юм уу зааж өгвөл тэгээл яг анхны тэр мопедны бидний гадналынх нь багийг карбон юугаар хийчихсэн. А тэгээ мопед чинь тэгээд мотор нь юугаар цахилгаан. Тэгээ араамаа хөнгөн цаа батарейтай. Батарейгаа тэгээд тогн залгаж чинь. Тэгээд тогн залгуулсан нэгэл тэгээл гадналын карбон. Тэгээ биднээсээ бол айгүй том алхах нь. Яагаад гэвэл технологийн хувьд бол бид нар өөрсдөө тийм цахилгаан бодол өөртөө тийм хөнгөн цаа араа нэх биетэй тэгээд карбонын гадартай тийм юу хийн гэдэг бол бид нар цаа айгүй том дэвшил. Тэгээд тэрнээс ч хаашаа бид нар нөгөө мопед за саяын жил гэхэд пицца бид нар тэгээд нөгөөт нь хоол пицца зүйдэг тийм юм болголоо. 400 уутал бид нар яхаа туршилтын хугацаанд дуусгаа. Тэр болохоор зэрэг хөдөөнийхөн зориулсан. Өдөө одоо нэг айл тий Украинд саагаад нэг 20 литр сүү юм уу 40 литр сүү авдаг. Дараагийн айл нь ингээд байждаг. Нөгөө сүнүүдээ фермлээ авчих ч үүдэг юм уу тий. Тэгэхээр тэр хооронд явах зориултаа сүү тэмүүлэх юм жижиг гэн онгоцтой 200 литр ч юм уу. Тэгээд тэрэндээ сүү хийгээд ингээд айл хэрэгэл сүүг аваад фермлээ авчих гэсэн. Одоо энэ нөгөө зориг чадын унаад идэх шиг нэг тиймэрхүү юм хэлээд байна. Тэр дөрөв дугаартай. Тийм дотроо болохоор хоёр янз юм байна. ATV, UTV гэж үүдэг аахгүй. ATV бол жижиг гэн. Арай жижиг гэн дөрөв дугаартай. Нэг хүн суудаг. Тэгээд дээр бүх юм хөө гэдэг байхгүй аахгүй. За. А UTV биднээс хийсэн бол ATV байна. Яг одоо хийцгээд туршицсан хоёр шил өмчиж байгаа. А одоо бид нар яг дараагийн хийх гэж байгаа нэг чинь хэлж байгаа шиг тэр дээр юм арамтай. Бүгдээ UTV гээд хоёр юм уу эсвэл дөрөв хүн сууж болдог тий. Яарэ моторынх нь багтаамж суулгах чадвар өдр цай илүү нэмэлт явчих юм байна. Тэгэхээр баг багаар л ер нь бол ингээл шат чатаар сайжруулал. Тэгээ мотор эднэрийн хятадаас авах уу тий? Зүгээр л ингээл мотороор нь бэлэн шууд худалдаа тавих. Тий, одоо харин нэг зүгээр яг бидэрт бас нэг талтаа ингээд давуу тал гэх юм уу боломж гэх юм уу хятад бүх юмыг үйлдвэрлэж байгаа. Тэгээ бидрэнчээс одоо харьцангуй холоос биш ойрхоноос тэврийн зардал хэрцэнгүй багтаар бид хятадас яг хэрэгтэй сэлбэгэд ангууд авчлаа. Тэгтээ дөрөнгөө бид нар мотор үйлдвэрлэн тэл төвшөнд очтлоо тий. Зайчаан лайчаан. Яг болон л тоо. Тэгтээ яг өнөөдрийн байдлаар үзэх юм бол бидэрт юу нэлээ амар байна гэвэл бидэрт за ийм технологи байна. Хөнгөн цаанаа бид нар боловсруулж болж байна. Гагнаж болж байна. Гагнаад ингээд араам хийгээд гаргаж болж байна. Тэгэхээр зэрэг бусад сэлбэгэд ангууд нь бид нар илэн авцсан. Яг өнөөдрийн төвшөнд харах юм бол илүү хаалга илүү бодиттой шийдэл байхгүй. А тэрнээс бүх хід ангуудаа өөрсдөө ингэж дайрах юм бол хэцүүлтэй. Юу би нэг дээр юу ажилласан юм а? За яаж ямар нэртэй лээ? Нэг нөхөр интернетээр Civilization Starter Kit гэдэг үнгүй мэдээлэлд гаргаж ингэж тавьдаг. Тэр нь яадаг вэ гэхээр бүх химиг одоо хүн төрөлхтөн дэлхийн сүрлээ гэдэг мянган амар солиотой нөхөр ах шиг байлаа л дээ. Дэлхийн сүрлээ гэдэг тэгээд цөөхөн идэв хүн үлдсэн байхад яаж одоо энэ юу цивилизацийг буцаагаад хэл дээр нь босгох вэ гэдэг тийм мэдээлэлүүд бүгдийг ингээд суур юмнууд ингээд цуглуулж байгаа байхгүй. Тэрэн дээр нь тэгэхээр байшин яаж өрөх вэ? Тоосхоо өөртөө яаж хийх вэ? Бага материалуудыг ашиглаад трактор яаж үйлдвэрлэх вэ гэдэг ингээд бүх юмнуудыг ингээд мэдээлэлтэй заавартай тэгээ үнэнгүй. Тэгээд ингээд юм пакет болгоод интернетээр онлайн ингээд тавьчихдаг. Тэгээ даунлоад хийгээд ингээд өөртөө юу яаж болдог. Тэрийг сонсож байна, харж байна. Үгүй үгүй мэн. За би тэрнийхэн нэг линк нь олоод нэг явуулъя. Амар хэрэгтэй. Тэгээ хамгийн гол дэр чинь үнгүй байхгүй. Тэгээ патент патент гэсэн юм ерөөсөө байхгүй. Тэгээл манд хүн яг өөрийнхөө аргачлалаараа тоосгомоос үед нэр чи өөртөө үйлдвэрлэн гэдэг чинь бол тийм шүү. Гэрийн нөхцөл одоо шавар маврыг юугээр зурдгийг сайн мэдэхгүй л дээ. Гэтэ ингээ хийгээд болчдөг. Тийм, ер нь бол бид нар хэрэгтэй юм яг тэр л аахгүй. Яг явж явж бид нар одоо хэдэн жил сүүлийн 20 хэдэн жил ингээ л дээ. Арчил марш гэхэл яг би бол тухайн үед жоох хөөхт байсан. Гэтэ яг бүх юм одоо ингээ нүдэрэ харчихсан. Одоо залуу техникчдээ орд ингээ л тэнц чи яг юм туштай сонирхолтой хүмүүсд явж идэг багшлан байгуулаг сайн чадвартай сайн тон төхөөрөмжтэй сайн юм хэрэгэлдэг сэлбэгтэй хэрэгэлдэг юм гагнуурын
алах гэж байдаг шээ. Тийм тэнчээ хийгээд өөрсдөө үйлдвэрлээд орон нутгууд руу тараадаг, өөрсдөө мөн цан хайрлаа цутгадаг тийм. Агуулаглаг юм байсан билээ. Би одоо энэ бачлуун багш гээд бачлуун яг тухай тэнчээ багшлж ирсэн. Ингээд хийсэн юмд нүцээ ингээд биширсэн шээ. Бид нар бол одоо юу гэдэг манад гол асуудалтай юм бол металлург ер нь бол өөрсдөө мөрөө боловсруулж чаддаггүй тийм. Металлург ер нь өгч байгаа. Хэрэв яг энэ салбар одоо бол ингээд энэ зэрэг гангийн үйлдвэр гээд байгуулалаа тийм. Үдчлээ тийм. Дахны төмөрлөгийн үйлдвэрээ гээл тэнцээ бол дандаа хаягд төмөр метал эдрээр ингээл төмөр үйлдвэрлэл янз бүрийн хийдэг юм шиг гээл. Гэтэ хаашаа юу нийлэл зардаг юм сайн мэдгүй л дээ. Мэдээгээр сонсоод идэл болохоос биш. Тийм тэгэхээр зөвхөн төмөрч гэлтгэ. Одоо бол өнгөн цагаан тий бусад өнгөт металууд зэс гуйл гэдэг юм уу ингээл өөр юмнууд гарч идэг. Бид тэрүүгээр ингээл төгөөмөл өдөртний хэрэглээнд ингээл хэрэгж байгаа юм. Ер нь ихэнх нь баг төмөр металтай холбоотой юм л байж байгаа. Тэгэхээр тэр өөрсдөө тэднийгээ боловсруулдаг болох та өөрсдөө тэднээсээ хийдэг болох бүхий үдэг үйлдвэрлэх технологитой болж ижил яг үндсэн нөгөө том үйлдвэрлэл үнд ажил төр гэдэг чинь явах юм. Никл гамба ер нь тэгвэл одоо никл гамба гэдэг компани бол ерөөхдөө зөвхөн дугуй үйлдвэрлэхгүй гэхдээ ер нь дандаа юм тээврийн хэрэгслийн төмөр тийм хөнгөн цагаанаар ингээд каркас босгах нэг тиймэрхүү чиглэлээр дагнаж байгаа стартап компани гэж хэлгэнэ шүү дээ. Тийм. Яг одоо сүүлийн үед бол бид нэг 100 бол дугуй хийдэг. Үйл ажиллагаа дугуйны захиалгад байхгүй болчих жоох байхгүй. Тэгээ үйл бид нар юу хийж байгаа нь нодлонгоос эхэлсэн юм л да. Машины ачаа тий тоноглол энэ нөгөө шаврын дуралдаж байгаа машинуудын тоноглол гэдэг ч юм уу. Төмөр тоноглолд болохоор илүү хүнд байдаг. Тэгээ төмөр одоо бид уртлын гүй бүрч гэдэг юм байлаа гэхэд ямар нэгэн болоод мөргөлдлөө гэхэд төмөр нь өөрө хитрхий бат бөх төмөр нь өвдөртгөө машин нөр өвдөрт юм тийм а хэрвээ хөнгөн цагаан бол одоо ягаад сүлээд хөнгөн цагаан ажиглалаа тэр чинь мөргөлд очлоо гэхэл зэрэг хөнгөн цагаан чи өөрөө нөгөө бүх хүчин авра шингэж аваад өөрө өвдөрт бусад цаад яваа бүтэн одоо үүдээ машиныхаа идэнгээ ингээд гин бахтаа үлдээдэг тийм давуу тал нартай байхгүй хөнгөн цагааны чи өөрийнх нь бас нэг давуу тал нь тэр нөгөө центрийн хэлдэг уян харамхаа гэдэг шүү дээ. Баг зэргийн одоо жирэх юм бол ийм хөдөлгөөн төлөв одоо онгоц гэхэл их чинь хөнгөн цаан үндсэндээ байж байгаа шүү дээ. Нисгээс өмнө ийм байж байгаа л одоо тэг нэг ийм хөдөлгөөн төр явагдав. Хөнгөн цаан чи өөрөө бол уян харамхаа дээрээс нь үүд нөгөө хүч одоо юу нэг өөртөө шингээж авч эвдэрч ер нь бол золиосны л байхгүй. Хамгаалт болж байгаа. Тэгээд нэг эвдэрч юм бол тэрний солиод дараагийнх нь дахиж шингээж эвдэрч юм. Тийм л юм одоо. Одоо сүүлийн нэг амар үнэтэй машин л шүү дээ. Нэг талынх нь нэг цагаан хайш, нөгөө талынх нь нэг карбон хоёр нийлүүлэлт 16 шиг болтор боогоол дэлхийн бараг хамгийн үнэтэй машин босч шүү дээ. Юу төрөн бас шаврын уралдааны машинуудын энэ бас нэг хамгаалт хамгаалт хийдэнгийн ингээл үйлдвэрлэж байгаа гэдгийгсэн. Тий, яг бид нар ингэсэн уралдааны машинууд чинь бол жин аюу чухал те. Төмөрөн бензиний банктай авах уу, төмөрөн тоноглолттой авах уу, одоо саяны сүүлийнх бол баг 300-аад хэл тоноглолт байсныг аваад бид нар бензиний банкыг артлын тоноглолт доторчлын нэг бэхлийн хамгаалт гэдэг юм байна. Тэгээд нэг уртлынхаа бүртэ нийлүүлээд бүгд нийлэл заа нэг 70 гаруй кг болж байна гэсэн. Тэр чинь илүү өнгөн болчихж байгаа. Тэгэхээр нөгөө машины чинь жин багасна гэдэг чинь илүү хурдлах чадвартай да илүү юутай болно гэсэн үг байхгүй. Тэгээд сүүлийн үед хүмүүс нөгөө төмөр хөндлөлөөс илүү хөнгөн цагаан тамаглал тэр нөгөө шаврын уралдаан хэрэг гэж байгаа. Тэр чинь нэг 2-3 ч машин тамгалж байгаа. Тийм багаар одоо тэгэл яг нөгөө машинууд чинь гараад яг хүмүүст өгөхөрөөд яагаад ирэхлээ зэрэг бид нэг дуусаад бас фэйсбүүк дээр тавилж шүү. Тэгвэл нөгөө хараад аа яг ийм байна. Манайхан чинь нэг хэцүү юм гэдэг. Би хойлоо уулзаад ярьдагтэй би ийм хийж чадна гэдэг чи одоо итгэдэггүй. Тэгээд за энэ бүтэхгүй нөхөр энэ хийгээч чи өгөөч тэрэнд орвол хятаас авчиг гэж тэгдэг. Энд нь бол хийх боломж байж байгаа. Тэгэл боломжуудаа алдаад алдагдаал яваад байгаа байхгүй. Тэгэхээр яах вэ гэхэлэр зэрэг миний ойлгосноор бол яаж хийж байгаа нэгийг хийх хэрэгтэй. За ямар нэгэн байдлаар тэ одоо эсвэл яаж хийж байгаа төгс биш гэхдээ ямар ч хэлсэн нэг хийх хэрэгтэй. Тий. Тэгэхээр эхлээд эхнийх нь бол ер нь эхний бүтээгдэхүүн бол мэдээж хэрэг алдаатай байдаг. Тэгтээ нөгөө тэрэн дээр чинь ингээд суурьтай болчих чамд харуулах юмтай болчих жоох байхгүй харчаа чи энэ болохгүй байна энэ жоохон тэгмээр байна тэгвэл тэр чинь дараах тарай засдаг ч юм уу янзлдаг тестлүү сайжруулдаг тэгээд яг тэрүүгээрээ дагнаад одоо олон хэрэг ихлэх сүүл рүү яг зөв илүү сайн төгс одоо яг төгс чиж мэдээж хэрэг ертөнцийн төгс юм бол байхгүй шээ биднийсээ лайл болохоор төгс рүү ойрцсон илүү сайн болгосон бүтээгдэхүүн бүтээл хийх хэрэгтэй би бас өөрөө бас нэг юм
өөрийнх юм одоо өөрийнх нь гар биеэр ингээл юм хийх амар сонирхолтой байгаад байдаг. Бид яагаад ч юм тэгэл ингээл боломж нь ерөөсөө олддохгүй байгаад байсан. Нэг шиг би нэг юу авах гээд өөрийнх нь дугуйгаа хийж үзэх гээд тэгээ интернетээр хараад тэгсэн чи яг ингээд юм зардаг юм байна. Юунд энэ арамныхын юм төмрүүдийн. Тэгээ яг өөрийнх нь биендээ тааруулаад ингээд хооронд нь гагнаж болно гээд а тэрхтээ гагнахтай болохлээр тэр лаг гэж нэрлээд байгаа хоёр төмрийн чинь дундуур нь ингээд нэг юу шиг колчоо шиг юмар одоо бүгж гэх юм уу да. Тим юмар ингээд хооронд нь хийгээд дундуур нь төмөр хайлуулаад оруулдаг юм шиг байлээ. Тэгэл ингээд сонирхож сонирхож байгаа л тэгэл ерөөсөөр хурч чадаагүй. Гэтэ энэ хизээ нэгэн цагт нэг өөрх нь дугаага хийж үзнэ гэж. Тэгээ интернетээр ороод үзэхлээр бас зөвхөн Монголд ч биш л тэг хаасайгүй дэлхийн айгүй олон улс орнуудад ингээд хүмүүс яг өөрсдийн хангараараа хийгээд тэрийгэ зургнуудаа аваад тэмдэглэл хөтлөөд зүгээр ингээ блог дээр гаргаад тавьчихж байгаа байхгүй. Тэгээд туршлагаас хаваалцаад тэр бол амар их мэдээлэлүүд өгдөг юм билэ. Тэгээд тэгэл яхаа тэгээд дугуй сонирхож байгаа үедээ л ингээл амар хараал ингэж исэн. Тий яхаа ер нь бол боломжгүй юм жаахш бид нар тодорхой хэмжээгээр одоо яг юу гэдэг нь хийнэ гэх юм бол бусад ажлуудаа хаашин тавьдаг ч юм уу тэг цаг цаа гаргаад яг энэ руугаа ороод тэгэл ер нь дуустал бас нилээн чадахгүй явах хэрэгтэй л дээ. Юм хийнэ гэдэг ч юм бол тийм амар биш бас бодход байгаа амархан тий ярих ч юм гээд амар гоё ярьч болно. Айгүй гоё бодож болно. Яг тэр бодиттой юм болгоод буугаад хийгээд ирэх зэрэг шалганд орлоо. Төсөө бодож ирсэн нас, төсөөлж ирсэн нас, ярьж ирсэн нас ч юм уу. Шал өөр үед юм. Танаа дээр одоо нэг дугуй захиалъя гэхэд ямар шин үнэтэй гарах вэ? Манайх хамгийн хямдхан дугуй бол бид нар 440 мянган төгрөг. Одоо хэдэн жил бид нар баг анх ихэд 440 мянган төгрөгсөн. Одоо бол яг тэр үнээр тэгэл тэр чиг байжлаа. Яг зөв үнэтэй дугуй чижлэх юм бол тоноглууллаа бид нар хамгийн сүүлд тосон дормостой тийм шиг манагийн тосон дормос мормостой гэж яг л зэрэг сая хэдэн зуу орчим үнэтэй дугуй бол гарч байгаа. Тоноглолоос бол дугуйч нь бол араан бол чад өөрөө судалж байгаа юм байна шүү дээ. Араан бол нэг стандарт тийм эсвэл за одоо үди хүмүүс цагаан араан бол нэг 300 мянган төгрөний үнэтэй байдаг ч юм уу тодорхойлогдсон юмтай байж гол дугуйны үнэтэй гол юмнууд юу гэвэл тоноглолт нь Shimano байх юм. Тэгээд ангиуд нь SRAM байх юм уу? Тэг ямар голтой байх юм? Үрдэн ямар байх юм гээл ингээл бусад жижиг ид ангиуд сайн их шалгалтдаг. Shimano эдэр чи бүр сүлдө солиорсон билээ шүү дээ. Wireless араа сүлдэг мэлдэг тийм юутай араа гарч ирж байна. Shimano-г хэв бол үзэв SRAM-ийнх бол байлаа. Энд чи хүн унтсан би бүр дууг нь үзээд wireless болсон. Тэгээд энэ чи коннект дарангууд ингэж явдаг тийм араагаа ингээд шилжүүлдэг. Тэр чинь бол яг нөгөө дугуун дэрс нэг юм баахан тороосонд явдаг шүү дээ. Одоо бид нар энэ жил бас нэг зөв яг биднээсээ бол бэрхшээлтэй юу болчихоо. Яг тэр зэрэг тэр илүү тороосноод чи ингээд дандаа ил ингээл нэг баахан зам ингээд тэрэн дээр оролт ихгүйгээр бид нар нөгөө турбануудынхаа дотор явуулаа. Турбан одоо маа сүлийн уулын дугуун бүгд тэгж гарч таа. Турбан дотороо тороосноо яваад тэгээд яг нөгөө хойд бэр та жим хойд тормосон дээр наталтанд гарч ирдэг. Харахаар зэрэг арай илүү цэвэрхэн харагддаг тийм. Эхлээд зэрэг тэр жишээлх юм бол тэрний хийх гэж л одоо ингээл анх бодлоо байгаа амрах турбага цоолол ингээд арчгаар юм шиг болооч энэ чинь гол суудл ороод ирдэг тийм. Тэгэхээр суудлын шин голоор нөгөөд чи явж болохгүй болж таардаг. Тэгэхээр хойдлынхаа атцыг өөрчилдөг. Тэгээд нөгөө одоо их бие явж байгаа дээр атцаа ингээд гаргаж ирэх зэрэг нэг цаа нөхлөн тийм. Тэр нөхөр энийг оруулж гаргана шүү дээ. Тэр бол тийм бас нилийн дөвхтөл дөвхтөл дөвхтөл. Тэгтээ тэгээд ноцтолтой ямар ч хэлсэн болтол юм байлээ. Бие бол яг нөгөө тэр чи өөрөө нөгөө бодоод тэгээд сүглээр анх олж чаддаг гэсэн сүултээ нөгөө банк тэгээд ангуут жоохон мэдрэмжтэй юм уус нэгжлийн болж байгаа юм тий. Анх бол нэг дугуйныхыг сүглэх гэж бараг хитэн цаг болдог гэсэн. Одоо бол нэг зэрэг 5-10 дотор дугуйнуудын хавийг бол хийгээ сүглэл гарчиж байгаа. А нэг хэцүү юм дараа биднэр дээр ирсэрээс хэлэхгүй бол нөгөө хүн өөрөө тэрний тороосыг сүлж чадахгүй байхгүй. Би ер нь танаа дээр очиж байгаа тэгж аа нэг дугуй захина. Одоо яг өөрийнхөө биендээ тааруулаад эсвэл яг геометрийн хувьд нь тэр нарийн ширийн юмнуудаа би өөрөө аваад очих уу эсвэл өөрийнхөө биендээ тааруулсан гэж би нэг ерөхий загвар дизайн байгаад байгаа байхгүй хэмжээ дамжаа эдэр нь. Яг одоо бид нар ер нь нэг юм хоёр л юм барьж явах гэдэг. Одоогийн байгаа бол бид нар цахиалаар тий. Чи яг юу хүсэж байна? Чи ингээд өөрөө зургаа авчраад зөвхөн өөртөө тааруулаад ганцхан шиг юм хийлгэж болно. А нөгөөх нь бол энэ бол яг нөгөө үйлдвэрлэл гар хийх зүйн бас ялгаатай юм байна л да. Бид төр гараар хийх юм бол хүний гараар хийсэн юм бол илүү идэлгээтэй байдаг. Үйлдвэрлэх юм бодвол одоо тэр шинэ конвейерээр дамжлагаар олноор нээж байгаа учраас одоо гараар хийсэн шиг чанартай юм идэлгээтэй болдог байхгүй. Хүний гараа бүрсэн юмд ч нэг арай ондоо болдог юм л да. Тэгэхээр яг тэгж хийх юм бол зөвхөн өөртөө цааруулаад, хүмүүс өөртөө зориулаад
загвараа өөрөө сонгоод те ингээд өнг бодог юу гэдэг сэлбэр мэлбэр бүх юм өөрөө сонгоод ингэж хэлгэж бол. Аа тийм бол арай жоохон өөр үү те. Аа бэлэн дугаануудаас чи өөртөө зүгээр гээд бид нэр үйлдвэр ороод үйлдвэрлээд эхлэх юм бол чам сонголт болчих чи зүгээр бэлэн дугаанаас өөртөө таарах хэмжээгээр те арай жоохон хямдхан. Тийм мөнгөө сонгоод юм уу тавчих. Бид гэхдээ биднийсэн гол зорилго бол аль алинд байж байгаа те. Одоо бол бид нар зөвхөн гар дээр байж байгаа. Гараар хийчих яг ийм хэлмэр юм бол бид тэрийг гараар хийж өгч. Аа биднээс энэ үйл байгаад одоо яг үйлдвэр бид нь бол арай дуусаг байж байгаа. Дутуу юм байгаа. Биднээс одоо дуусгаад дараа жилээс бид нар үйлдвэрлээд эхлэх юм бол бодлогодож авах те. Бэлэн дугаан бид тэгтүүн зарах. Яг маа зах зээл дээр бол илүү тэр нь зүгээр юм байна. Ер нь бол манайханч нэг юм захиалгаар хэлэх соёл гэдэг юм тийм үгүй өөртөө тааруулаад юм хэлгээд яг өөртөө тааруулсан костюм ойлдаг ч юм уу тиймэрхүү байдлаар явцсан харцсан баадах жижиг зэрэг зал учраас яг нийт мастер гэсэн зэрэг зал ялцчих хэрэгтэй. Гэхдээ юу аа штэ сайн нэг костюм мэтэр гэдэг бас нэг залуу хийгээд байгаа штэ манай нэг найзын хамаатныхын дүүн л юм бэлээ л дээ хин гэдэг лээ тэр чинь премьер тейлер үү тийм премьер тейлерийн тэр залуу нөхөрн тийшээч нэг костюм хийлгэж ийдсэн л дээ. Гоё хийдэг юм билэ. Гэхдээ яг бүх юм нь бол тэд нар өөртөө хийдгүү. Яг ерөнхий загвар хэмжээ дамжаа тэд бүх юм нь авчаад тэгэн гута материалын нэталаас татаад юм нь одоо ингэ суур ингээд хийх ёстой юмнуудын солонгос хийлгчээд ийш авчран гута сүлийнхэн яг тааруулах юм надаа ингээд хийгээд ер нь гэдэг бол сарын доторч үлээд 2-3 хоногийн доторч үлээд хайрцангуй амар хурдан хийгээд аюу гой хийдэг болсон мэлээ. Тэгээд мэдээж тэгээд захиалгах болохоор яг тухайн хүний бидэнд харуулж байгаа болохоор хайрцангуй нэлийн өмтэй болно. Костюмны хувьд бол гэхдээ л бол аюу хүмүүс тийш очиж хийлгээл зэрэг болол гой болсон мэлээ. Тэгэхээр хэр чинь одоо яг нэг жишээ байхгүй юу? Ер нь бол ингээд бид нар нөгөө өөрсдөө гарч байгаа шинээр хийж байгаа юмудаа өөрсдөө дэмжиж эхлэх юм бол агай хурдан сайжрын тэр чинь тэгээ одоо хийж байгаа юм нь бол илүү бас нэг талтаа бол одоо үндэсний үйлдвэрлэгчд гэж ярьж байгаа юм хийж байгаа юмс л хийж байгаа юм дээр илүү сайн харах хэрэгтэй. Яг бүтээгч хүн дээр яг эцсийн зүндээ бол ямар ч жишээтэй ингээд гой ярьж байгаа юм уу юу ч биш хамгийн гол юм бол яг гарцсан бүтээгдэхүүн л аахгүй. 1000 гой яриад юм уу, 1000 муулаад юм уу, тэр бүтээгдэхүүн юу ч өршлөхгүй. Яг тэр чигээр л байж тэгэхлээр тэрэн дээрээ илүү анхаарал тэрний илүү шинжтэй хүний хэрэглээ хангасан байх тал дээр л юм хийж байгаа хүмүүс анхаарах юм бол нөгөө хэрэглэж байгаа нөгөө тал та авч байгаа юм учраас сэтгэл хангалттай байдаг таамжтай байдаг. Дахиад дараагийнхаа юмдыг хэлэхтэй ч гэсэн эсвэл дахиад нэг хүн авцсан бол үнэхээр таалагдсан бол тэр чинь реклам болж байгаа. Мөрөнд таалагдсан болчих нь бол дахиад нэг үн төлдөг, хоёр үн төлдөг шилтэн тий. Ам маркетинг гэдэг ааштай тий. Ам маркетинг маад бол яа бас тийм ч бас нэлээд юу яаж байгаа. Хайцгүй жижигхэн нийгэм болох лээ. Тэгэл а тэр тэгж ийн гэн тэрний хийм байна, тэр ингэсэн байна гэл тэгэл сургаар тий за үзье харъя гэл үзэж хардаг, үзэж хараад үнэхээр таалагдчих болох юм бол гэдэг ч юм уу. Кампан төрөн бас мебель хийж байгаа гэдгийгсэн тий. Мебель тавилга юм уу? Тавилга яг одоо ингээд нөхцөл эдийн засгийн хямрал болсон нөхцөл байдал өндөрцөн тий. Ингээл яг зүгээр ашиг олох одоо бид нар ч хүмүүс ажиллаж байгаа бас тодорхой хэмжээний зардал юм гардаг тий. Тэрний гавь ханд тул сул зогсохгүй байх хэрэгтэй тий. Дугуй болсон бид нар сая тэр юунд сая санаа гэж компани ууш. Сайн санаа. Тийм тэрээр засал өдр ядаг. Бид нар бол туслан гүйцэтгэгч яг бид нар санаалга нэрэд тэг нэг юм төмөр ширээ хэдэн ширхэг 10 хэдэн ширхэгчлүүд тийм төмөр ширээ эсвэл бас нэг 2-50 хэсэг нэг ганц нэг сандал гээд яг төмөрөөр өдөр чинь хөнгөн дан хөнгөн цагаан гэхдээ зэрэг хөнгөн цагааны энэ чинь хэрэглээ бидний бас юу бол тийм хангалттай биш байж хангалттай байж чадахгүй байна л да. Хөнгөн цагаан чинь энд боловсруулдаг одоо бид нар ингэж хийдэг гэдгээр нэг ингээд сурчлаа рекламад чадахгүй болох зэрэг хөнгөн цагаан хэлж байгаа газрууд нь гаднаас билийн тавчдаг ч юм уу тийм. Тийм болохоор зэрэг зах зээл нь баг. Тэгэхээр төмөр бол илүү өргөн. Төмөрчин бол хамгийн хямдхан материал байж дээ. Хийхэд ч гэсэн өртөө зардал багтай. Тэгээд яг төмөр тавилганууд хийж үзсэн юм. Ер нь бол бас байж болохоор хүмүүс хэрэглээд яваа бас байж болохоор юм л хэрэг. Компани бол тэгэл үйл ажиллагаагаа зогсоохгүй, тоглодохгүй гэж чинь янз бүр юм хийж байна. Тэгээд амд үлдгэж л одоо бол яг тэ эн чин хямрал бол дууссан шүү дээ. Хизээ нэг зэрэг хичнээн урт өргөлжилсэн ч гэсэн хизээ нэг дуусчлаа. Тэр үед бид нар нөгөө ингээд
тарцсан те сууртаа болцсон бизнесийнхаа сууриг тавьсан аа тэгээд одоо бид нотрох хэмжээний бүтээгдэхүүнүүдээ гаргаад хэрэглэгчтэй болцсон байгаа бол энэ дуусах үед эн чинь цаашаагаа илүү өргөжүүл явах боломж байна. Би түрүүн нэг юу яаж ирсэн юм аа Airbnb гэдэг нэг компани байдаг байдаг юм байна л да. Одоо Америкт Америкийн л нэг стартап байна. Одоо болох шиг одоо дэлхийн хамгийн том хотел чейн гэж нэрлээд байгаа. Яг үндэ бол хотел биш л дээ. Хүн болгон өөртөө ингээд өөртөөхөө өрөө юм уу, өөрийнхөө байшингаа юугаа орон сууцаа ингээд түрээслэхийгээд богнох цагаар түрээслэх юм бол интернет дээр Airbnb лөө ороод ингээд түрээслээд ингээд явцдаг. Тэгээ ер нь бол одоо бол нэлээд амжилттай явж байгаа л их том компани болсон. Гэхдээ тэрний үүсгэн байгуулж исэн хүмүүсүүдийнхээ яг анх ингээд ямар асуудлуудтай тулгараад яаж явж исэн, яагаад тийм юм үүсгэн байгуулахар болсон ингээд тэр нэг подкаст гэдэг юм. Тэр ингээд сонсоод яваад байсан. Тэгсэ ер нь л нэгтэй дэгж байгаа хгүй. Яг үнцэн үйл ажиллагаагаа дэмжихийн тулд ч эхлээд нь юу кредит картын зээл аваад тэрүүгээр л хийж үзэж байгаа. Тэгээл тэр махан зээлүүдээ дарахын тулд ингээл хаанаас яаж мөнгө олж болох вэ гэж янз бүрийн хийж үзсэн байгаа хгүй. Нөгөө юун дээр сүнд хийж иддэг хоол нь шүү дээ. Тэр мэри чинь нэг хэсэг баг үйлдвэрлэсэн юм уу да яасан. Солиотой тийм хийж үзэж байгаа л тэгж байгаа л яг нэг боломж нь айтайхан яг нэг ийцгэн таарал тэгэл ингээл бизнес нь тогтоол хүмүүс сонирхож иглээл борлуулалт нь нэмэгдээл ингээл яг ингээл тогтворч байл ингээл явдаг юм биш үү те тэрнтэй адилхан танах шиг ингээл бизнес хийж үзэл тавилгын хийж үзэл туслан гүйцэтгэх чийгээл тэр үндсэн бизнес бол нэг дугуй талдаал тэврийн хэрэгсэл гэж хараад байгаа те хэрэгсэл цахилгаан тэврийн хэрэгсэл гэж юм бол гол яаж аа биднээс ч нэг хүмүүс одоо моцикл гэл юм уу эсвэл тэр дөрөв дугаат муутай бензинээр хийчих гэл тэгдэл юм л та. Тэгээ бид нар ч өөрсдөө бол яг анхаасаа бас нэг юм одоо бүр анх эхлэхдээ бол бас нэг талтай нэг юм те бензин хэрэгэлтгүү тогоор явдаг хор бахтай байгальд хоргүй тэм тэр хэрэгсэлж бодож эхэлж исэн болохоо зөв яг энэ га дагамж яв. Аа тэгтээ одоо юу гэдэг бас нөгөө мөнгө олохын тулд гэдэг шиг хүмүүс одоо үнэхээр одоо бензинээр явдаг юм захиалаа яв бид өдөөс хэрэг. Гэхдээ илүү үндсэн гол явж байгаа хандлага нь бол цахилгааныгаа илүү төлөвлөхөй болгосноотой байгаад. Тэгэд сүүлд би бас нэг залуутай уулзсан. Тэгэд нөхөр болохоор зэрэг бас яг нэг инновацийн тэг яг энэ чиглэлээр явж байгаа нийлж юм уу. Одоо нэг спиннингийн дугуй гэж байгаа даа шүү дээ. Тэрэн дээр юм жим дотор үүдэг. Нөхөр болохоор зэрэг тэнцээ юу зохиотсон. А мотор зохиотсон, мотор патентын аваад яг энэ ч хийгээд үйлчлэл бас нэлийн жилд туршилт мөршилт нь яваад одоо бол бэлэн бүтээгдэхүүн гарцсан. Тэрний дараа дан мотор одоо уулын салхин сенс байхгүй. Тэгэхээр салхин сенсээр ажиллахаас илүү спиннингийн дугуй мотор хийгээд эргүүлээд тог гаргадаг тэргүүрээ тэгээ утас мцаа ойр зөв цэгцлэг хэрэгслээс нэгдэх ч юм уу гэдэг юм гаргадаг ч юм уу. Тиймэрхүү байдлаар яа гэж саяхан уулзж ирсэн. Тэгээл яг энэ чинь ихэд бидэрт боломжууд байгаа л байхгүй ямар ч сан одоо бид нар хийгээд спиннингийн дуу гараад тэр үнэхээр хүмүүс одоо дуучин бол нэг талтаа хэрэглээ нөгөө талтаа бол бас тавилга болоо гэж бид нар зарим нэг газрууд зөв ингээд хийлгээд зөвхөн хандаа үлгэж тавьдаг дуунууд ч бас байж байгаа байхгүй зарим нэг хүмүүс л гэрчтэй тийм тавилга спиннингийн дуу бол тавилга байж болж байгаа байхгүй тэр одоо надтай уулзсан дээр бол яг бүр ер нь бол тэгээд харцсан тэгээд хийх хэрэгтэй байна энэ чи за хаан дугуй хийж байгаа юм тэгэхээр жоохон өөрчлөлөд ийм болгоод ингээд хийгээд хамтраад юм ийгэл тэр бол аюугаа санагдчих. Ер нь бол ингээд бид нар чинь юм хийж байгаа хүмүүс бол аль болохоор дангаараа биш бусдынтайгаа нийлэхтэй тэгээд надд байгаа боломж миний боломж юу вэ чинь энд ямар боломж вэ чинь бид нар хоорондоо нийлж яг гэсэн үр дүндээ бүтээгдэхүүн гаргах хүнд хэрэгтэй юм гаргах л гол чухал ачлууд нь тэнд шээ. Тэрнээс би энэ байж гэдэг би илүү чи дутуу эсвэл чи илүү би дутуу гэдэг ч юм уу тэр амбиц нэр биш яг нийлж юм ихтэйгээд илүү ойлголцох. Ер нь бол хамгийн том биднүүсийн юу бол тэр л байга. Яг хамтарч ажиллах, биенийгээ нөхөд ажиллах гэсэн. Тэр үед яг үнэхээр тэгж хамтарч ажиллаж чадчих болох бол бидэрт боломж ирээдүй бол хангалттай. Үнэхээр хангалттай гэж бодож байгаа чинь бидэрт нэг талтай бол хэлсэн шүү дээ юм боломж битүү боломж байгаа хгүй Монголд ер нь бол юу ч хийсэн чамд ингээл байж шүү дээ. Би энэ чиний энэ брендингийн талаар бас нэг жоохон ярих гээд анх Никл Гамба гэдэг аамир юм панк өстэй аамир юм дээгүрээ дээш ингэж явдаг аамир харшилтэй аамир л юм кул одоо орчин үеийн панк л юм одоо
Стимпанк. Тий. Тийм үн ингээл харагдаад байдаг. Тэгэл нэрийг нь гамбаа л гэдэг юм байх гээл. Нэг л гамбаа гэл. Тэгээ нэг нэг юун дээр ямарч тайсан харагдсан. Mobicom реклам дээр тоглосноо уу. Тий. Тий, Mobicom-ийн 4G сүлжээ нэвтрүүлж байгаа ч гэлөө нэг тим реклам дээр Яг харсан юм. Энэ нэг л гамбаа гэдэг ч аа реклам тоглож байгаа ч гэдэг амар супер брэндтэй нөхөрүүлж байгаа гэл. Тий, яг байхдаа тэр одоо брендинг гэвэл бид тест мэрэгжлийн тийм маркетинг ч юм уу тийм хит юм биш л тээ. Би бол яг үүнд ямар ч мэрэгжлийн юм байхгүй. Бүрэн бусдын боловсралтай дээд сургуулийн хавд айгүй олон чиглэлээр сурч ирсэн. Философт, хувьд, долоос эргэцүү гэл. Тэгээ аль ч төгсөөг орчихсон. Инженерээр сурч ирсэн. Инженерээр сурч байгаа. Миний сурч ирсэн тэр залуу дэдэгчтэй ордонд жоохон багтаа тэр нэг усан загварын дууланд сурч ирсэн юм. Тэндээс аюул хүмүүд ер нь тэгэл сурдаг. Гол сурдаг юм бол аваа дараж явдаг. Аа маш ухдаг тийм ингээл юм болдог болохгүй яа гэдэг. Тэгэхэд л яг гол амьдрал дээрээс миний хувьд бол сургуулаас илүү яг бодиттой амьдрал дээрээс сурсан юм. Одоо ч гэсэн тэгэл одоо өмнө цагааны гагмар хөтөл яг алтраахыг болоод алтраахаар юм гагнуулаад тэгэл өөр хажууд нь байгаа л хасаагаад нэг үнчлээ чи одоо үгээ бодохгүй хэдэн жил ингээл нөөт нэг юм хийдэг тэрнээрээ хардаг гинурчин байхгүй бол ажил явахгүй байхгүй. Энэ бол гинурчин гэдэг бол яг ийм юм одоо үүдэн барилгад шалгаа бай тээ цэглэн авалгын ажлаа дээр явах. Номер 1 хамгийн өндөр салбартаа хүмүүс өгдөг ч юм уу тээ. Тэгээд яг тэгэнгүүт нөгөөтэй чи харсаагаад сүүлдээ одоо бол өөр бас гайгүй бас нэг боломж юм гайхамшигтэй. Таг нь ер нь бол бас нилээ юу хаалга. Тэгэхээр өдөр болгон хийгээд тогтмол хийгээд ирэхлээр зэрэг илүү гаршаад юу яад иртэл юм бэл л тээ. Аа зүгээр юу болвол нөгөө тэр панк манк гэж бол яах вэ? Тэгэл ийм сонь ян янзын юм уу шүү дээ. Би зөндөөлөө хийчихсэн бас нэг хэсэг вебсайт хийдэг байсан, нэг хэсэг зураг авдаг байсан дээ. Тэгэл яг нэг юм илүү гадаад үзэмжиндээ залуу байхад гэх юм тээ. Ингээд гоё харагдах, эсвэл хүнээс өөр харагдах эсвэл одоо юу ч тийм нэг тэр талаас өмнөч байх тийм нөхөд талаас бол яг нөгөө зүгээр яг тийм нэг юм ийм харагдах байдал болохос ш. Тэр бол ямар ч гэж болно. Аа тэгээд илүү одоо бол энэ ойлгож байгаа бол гадналтаа бол гоё байх бол ямар ч хамаагүй байна. Аа юу нь илүү хамаатай одоо хүмүүс ингээл чи тийм нэг одоо ганган хувцсан усгүйгээд ингээд чи тэгж чи нуранхоо норхоо хувцтай тийм ингээл нэг юм ажилчин шиг эсвэл нэг гагнарчин шиг байна. Тэр бол яг үнэндээ нэг чухал биш болчих жоо. Гоё харнаа харагдахгүй болно. Гэтэ миний бодлоор чиний яг тэр нэг юм имиж юм уу? Имиж гэж хэлэх ч юм уу? Эсэндаа эднэр гэл хүмүүс янз бүрээр хэлээд байдаг. Яг тэр нэг дүр зураг бүрдүүлчихэд байгаа байхгүй. Би одоо гэл чамтай ингээл анх удаа өнөөдөр ингээл танилцал уулзаад яг ямар хүн байдгийг ингээд хэдгийг мэдчихэж байгаа байхгүй. Тэрнээс өмнө бол нэг л гамбай гангуут нь шууд би аа дугуй хийдэг амар панк залуу гэдэг юм байлээ. Амар гоё харагддаг гэл. Тэгэл яг чиний яг нэг компани яг брендингийн нэг хэсэг болчиход байгаа. Тэрүүгээр ч бас хүмүүс сонирхт юм болоо гэж бодоод. Бас тийм байж магадгүй. Тэгээ тэр Mobicom реклам дээр яаж яагаад оролцоод ивчихв? Үгүй яа, тэр зүгээр рекламны студ яриад санал тавиал тэгэл. Тэгэл яг тэр имиж чинь л ашиглаж байгаа шүү дээ, тийм. Нэг л гамбаа гэдэг нэг юм. Би ч нэгтэй панцал. Тийм, одоо маа най занхаа гэдэг одоо аяслын монголчууд хөтлөж шүү дээ. Анхаа хоёр. Аа тийм. Гамбайрын анхлт гэж. Гамболтын анх яа. Тэгээ маа битээр бүр аюу олон жил юм байна гэж. Тэгээд яг энэ бизнес явж байгаа энэ дээр нөхөр над дээр аюу байна те удаан хугацаанаа яг дэмжиж ингээл заримдаа ингээл мяарцаарх үед яг те одоо үед тусалдаг дэмждэг цаашаа явах ингээд юу гэдэг маа найз те тэр нөхөр бол нилээ хэдэн кэмэнт хийсэн. Тэр анхаа кино ингээд би бас яг нэг байгаа юм гэж анхан кэмэнт дотор нэг хальт ингээл гараад өмөрдөг хальт гараад өмөрдөг. Би бас франкустэй байсан шүү дээ нэг хэсэг. Тийм франкустэй багч ер нь зүгээр шүү дээ. Гэтэ эн чинь сайн нэг хэсэг бүр айгүй мод боллоо шүү. Нэг 2 жил орч би өмнө юм уу бүгд нэг юм өстэй голоороо юм болоо те. Тэгсэн нэг маа нэг ах байт юм а тэгш явах юм моциклий. Red Falcons гэдэг. Тэгсэн моцикл клуб багхгүй. Тэгээ эднэр дээр орсоос баг моциклчтэй. Тэгээ асуугаад зүгтэн ийм үсэл танаа үндэсний үсэлт юм уу? Яагаад баахан бүгд л ерөөсөө ихэнх нь дараг ийм үстэй. Яагаад үндэсний үсэлт юм уу гэж. Панкс ч бас юу юм бэ лээ. Би амар сонирхол ерөөсөө зүгээр нь хийж үзье гэл. Тэгээ үсэж яхаа ургуулж байгаа хоёр талын сайхан хосчаал. Тэгэл гээлдэж үдэж байгаа байхгүй. Нөгөө нойт гээлч нөгөө үсээ чинь босгаад ингээд барьдг юм биш. За тэгэл найжтайгаа ирсэн чи яг панк чуугасаа юу модны цав ашигладаг байхгүй. Тэгээ элмерс глүү гэдэг нэг цагаан цав байдаг.
Тэгээ би хар үстэй тэрийг гэсэн чинь нөгөө шар үстэй нөхдөд тим юм ашиглаад нөгөө цагаан хаг шиг юм итер нь ерөөсө харагддаг юм байл та. Би хар үстэй гэж цавуугаар босгож идчих байхгүй. Амар урт өндөр болсон штэ. Тэгэл байхгүй ингээл уул нь амар гой босчдаг. Гэхдээ ингээл амар хахтай юм шиг цагаан юм гээд яваад За тэгүн гот нь дараа нь амар айтайхан арга олсон нь юу гэсэн чинь усны вакс авч жагаад усээсээ хатааж байгаа ваксаар ингээд босгоод дээрээс нь араас нь гэлт хэрхэд ингээд тэгээ яг ингээд хатуу хадаа шиг ингээд юм явж идэв. Тэгээ жоохи төвөгтэй юм хэлээ л дээ. Удад осод ирэхэд үсэнгөө бодоо болчих. Тэгээ усээ янзлна гэж өглөө болоход 10 15 минут талын өмнө ингээд тэнэгтэж тэнэгтэж байгаа л явдаг. Одоо энэ подкастны юун дээр байгаа штэ подкастны зурган дээр тий тэр чинь би яг дөнгөж ингээд панк штэ болчихоо. Тэр авсан зургийг болохоор сургууль сурж байхад тэр нэг зургийн мэрэгчлэр сурж ирсэн одоо фотографигаар сурж ирсэн манай нэг найз бүр нэг 30 40 оны үеийн юм дээвүүр ингээд бүтээл тавьж байгаа ингээд авдаг зураг тэгээд бүтээлгээ тавьчаа ингээд харахад юмнууд нь буруу гарч гарддаг тэгээ тий тэгээл тийм юм гар авч үзэл төхөө гэл тэгээл окей давай гэл тэгээ зураг ахуулчаа дараа нь тийшээ нөгөө зураг мөр гэж уугаадаг юм дээр нь оруулаад ийм хэм юм бодсон тийдэ ингээл айгүй олон янзар ингээд гаргад юм биш үү харж байгаа эднэрийн тий чарли эднэрийн ингээл тааруулах гал хит хит ингээд үзэж байгаа л за одоо яаж та гой болсон гэ бас сонирхолтой юм байлээ тий Яа одоо бол би ч нэг тэгж гэлмэл яадаг юм аа би ч бол өсчөнд орчдог байхгүй аюу амархан чинь ер нь бол нөгөө юм өсчөнгүүд нөгөө сенс үүдэг шүү дээ сенс лаг хоёр бас ер нь бол гэл хэрэгэлдэггүй шүү дээ нэлээ урт болол тэгэл сүултээ дээрэс нь босгоод дийлхэ болоод тий хажид тийш хажид тийш ингэж бүр юм ширээ шиг юм дээр ингэж жаад ингэж тавьж нөгөө лаг та хатаж тэгж өдр босчлээсэн нэг удаа би нэг солонгос яваад онгоцонд тэгээ нөгөө яг усээ ингэ босгоцсон. Тэгээ унтгахлаа зөв усэнд олж гараад. Тэгээ хажид тийш хоёр тал руугаа ингэ чааш явдаа. Тэр нөгөө зөөгч нэр нь хад стёрцүүд нь явахлаар зэрэг шоолоор энийг. Тэгээ шалэтэд нэг баг дээр явчихэ нэгээ. Гэтэ маад Монгол бол нэг тоодгүй шүү дээ. Нөгөө янз бүр нэг бас нэг үе бодвол нэг тийм үзмжээр дүгнэх нь харьцангуй гайгүй болчиход байгаа маа. Тийм. Тэгтэл ер нь бол зөвхөн одоо би тийм харагдах байдал юм уу гой харагдах юм уу гой имижтэй байх гой хувцастай байх эсвэл гой биетэй булчинтай байх гэдэр ч юм уу зөвхөн харагдах байдал болж байгаа. Яг тэрүүгээрээ яг юу тийм байлаа гэдэг яг ямар ашигтай байх уу яг ямар үр дүндтэй байх уу гэж бодох хэрэг зэрэг бас одоо бол нэг тийм өсч мөсч дөрөхгүй баг жил болчихно. Нэг тийм гаднах юм байна гэж анхаарахаа болчтой юм байна. Илүү зөвхөн яг хийж байгаа юм да тэгээд за энд тэгээд нэг юм хийгээд нэг дуугаа хийгээд гагнаад гараад нүдч нэг хүн унаа явахтал илүү кайф тэнд л илүү гоё юм явж байгаа хөөхгүй. Тэр юм их эсвэл нэг яг одоо бид нэг анхны дөрөв дугаат хийгээд тэр нэг агай уустаа унаад дотор ингээл яваал яхад ч юм. Яг илүү нэг хүнд эрэхтэй үр дүндээ юм хийгээд явах илүү бүтээлч байх та илүү бүтээлтэй байх тэр нь илүү чухал болоо. А тэр гоё өвс мөс гоё овцсон нар эсвэл тэр жимд явдаг цаг маа гэдэр бол Ахаа тэгж үдчихэж дараа л мэдэх л ахалтай. Тэрнээс ширээ эзэд тэгж үзээгүй байсан бол мэдэхгүй л ахалтай бас тээ. Харин тийм тийм. 1 кг ба 1 кг ба. Амирх ингээл бодоол яваад байсан. Тэгэл подкастаа ч гэсэн анх хийж явахдаа бол Монголд ингээд өөрмөц өөрийнхөө яг сонирхлынхаа дагуу одоо яг хүмүүсийн passion гэдэг байгаа шүү дээ. Passion гэж нэрлээд байдаг. Яг тэрүүгээр ингээд явж байгаа нь бол Улаан цай бол харагдал яг мэдрэгдэг. Тэгэл яг дугуйгаа идэг. Тэгэл юутэй хөгжлийн бэрхшээлтэй хүмүүс зориулал ингээл тэргэн чир эднэр хийж ингээл Instagram эднэр төр чин хараад баахан follow хийгээл хараалгаа л та. Бүр дээр үеийн нэг зураг байлаа нэрээ Алтууйг тэрх ерхий сайд асан Алтууйг гоотой зураг гэж дараа баамаар тэр чин яг та би 96 онд нам дэлсэн. Тэгээд сонгуулаар яваалтаа яг тийш нөгөө өөрөө хуульд философи сурж ирсэн тийм ээ. Тэгээд яг нөгөө бас илүү сонирхолтой тухайд ч болоод сайн дурын ажилтан гэхэл яг сонгуулийн ажлын яг ардталтан гэхэл айл хаалаад тахшвал тийм сонирхолтой ч юм гэхэл яг тиймд орж явж байх үед л ахвалж ирсэн зургалтай. Ямар байсан тэгээд. Гөө яг тэгээд тэр чинь ер нь бол агүй том юм юу болд юм бэлээ. Туршлаг. Би бол улс төрч олон молон гэж аюух гэж боддог байсан. Тэгээд үгүй байл гэж утсан шүү дээ. Юу нүүн үгүй юм бэ?
юу нэг юм зүгээр илүү одоо арай өөр одоо илүү сонирхолтой юм аа ихтэрч мэл ямар ч сонирхолтой юм байхгүй байхгүй ер нь бол тэгээд яг улс төрчид юу хийд юм одоо ингээд бид нарт чи юу гэж бодож байна ерөө би улс төрч олцсаа одоо ингээд тийм тийм байсан бол чамд уулзах юм уу ингээд яг ямар ч резон шалтгаан байхгүй шүү яг зөв илүү нөгөө ингээд янз янзын хийчих юмга олно гэдэг шиг янз янзын юм сонирхож тухай үед чинь нэг 10 хэд настай байсан 16 7 настай байсан юм аа шүү тийм л байсан 18 тач байсан тэгээд сонирхол юу ажилласан тэгээд яг нөгөө дуртай юм аа хүн өөрөө дуртай байвал одоо жишээлбэл би яг вебсайт гээд тухай үед чинь бол интернет өнгөж гараад 90 онд 99 оноос баг эхэлсэн гэсэн вебсайт гэдэг юм шиг тэр үед бол мангар сонирхолтой нэг юм хийгээл загвар гаргаад нөгөөх нь интернетээр тавиал те хаанаас л хаанаас хүмүүс олж үзэл хийсэн юм ингээд бид бас хэрэгтэй мэдээлэлтэй байж идэг гэдэг ч юм уу. Тэгээ тэгэл арай илүү юм сонирхолтой юм л их дуртай юм л хийж. Тэгээл нэг хэсэг хийгээл веб бол би ч бас нэг нэгэн хэдэн жил нэг 3 4 жил баг хийсэн баг. Тэгээс код бичдэг гэсэн үг үү те. Яг загвар гаргадаг. Тэр тухайн үеийн ч юм бол нөгөө юм одоо нэг шиг програм аргатай актер хүн дээр байгаа зөв хөнгөн HTML пэйжүүд компаниудад танилцуулгад байхгүй. Тэгээд атайхан гоё загвартай зураг өргөн байж байгаа мэдээлэлүүд нь байж байгаа. Тийм л юм уу яажсэн. Тэгээд нэгэн хэсэг хийгээд сүүлдээ төрч яах нөгөө бусдынс боломж олох хэрэгтэй. Бас нэг талаас. Манайх ч жижиг. Би ингээд бүх вебсайтуудын жилд бараг 100 сайт хийгээл эрхлэрсэн зэрэг. Нөгөө шинээр гарч байгаа бүхтүүд юм тиймэр чин зах зээл хэрэгтэй шүү хүмүүс юм хэрэгтэй байдаг. А тэгээд сүүлдээ нөгөө өөрөөтчих жоо. Нэг тийм сонирхолтой гоё байдаг гэсэн гоё хаа байлаа. Яг нэг тогтмол юм аа, нэг л юм аа байна хэрэгэд. Тэгээд яг л зөв илүү өөр чинь нөгөө бас виртуалны юм багхгүй. Ер нь бол яг энэ гарт байгдах тэр нүдэнд үзэгдэх юм биш. Тийм. Зураг шалгаа, зургад яг мэдээж гоё л та тухай мэдээд юм момент ингээл юм яг авч үлдээдэг яадаг гэдэг бас уртлаасаа. Тэгтээ сүүл бол надаа зөвөр яг яагаад юм дуу муу юм болсон гэхэл илүү бодтой. Яг хүнд хэрэгтэй харагдаж нүдэнд харагдаж гарт баригддаг тийм зүйлтэй. Гэхдээ интернет чинь бол миний бодлоор бол хүн төрөлхтний амар том дэвшилтэд юм болж байгаагээд бид нар бол зүгээр энэ интернетийн энэ одоо энэ холболтын энэ хөгжлийн зүгээр ингээл дүнгийн ирмэгтэр нь явж байгаа. Гэхдээ ийм дүнгийн эхлэл 90 одоо анхны интернетийн холболт энэ чинь 80 онд үүссэн багтаа интернет гэдэг юм чинь. Data.com манайх бол хамгийн анх data.com эхэлжсэн. Тийм тийм. Тийм. Монголд бол тийм data.com. Гэтэ яг нөгөө интернет гэдэг юм чинь ойлголт чинь. Тэгээ одоо ингээд харах юм бол айгүй хэмжээний мэдээллүүд айгүй хямдхан болсон байгаа. Дэлхийн хаанч ямар ч хүнтэй бол хоорондоо мэдээлэл солилцоход бол амар хялбар болсон. Бүх мэдээлэлүүд нь за бараг л үнгүй шахав интернет дээр бүгд ингээд байж идэг. Тэр бол амар мундаг дэвшилтэд юм гэж хараад байгаа байхгүй. Энэ дайлангой подкаст эднер ч гэсэн өмнө нь бол ирээ би одоо юу гэдэг ийм нэвтрүүлэг хийгээд радиогоор ингээд цацаа гэх юм бол тэгэл гонжинжоо штэ. А одоо бол би өөрийнхөө чөлөө цаг цаваа гаргаад нэг компьютертэй нэг микрофонтой бичлэгээ хийлээ. Тэгээд шууд апплод хийгээл тэгээд миний дээр ямарч ёо эдитер эдэр гэж байхгүй эрхлэгч эдэр гэж байхгүй миний юу хийхийг яахыг бол хийж байхгүй тийм. Тэгээ би яг л ганцаар ангил юмнуудаа хийгээл дуртай юмнуудаа хийгээл вебсайт дээр онлайн юм iTunes iTunes эдэр дээр апплод хийгээл тэгээд миний энэ ярьж байгаа юм энэ одоо монгол хүмүүстэй ингээд яриад уулзаад юу хийж байгааг нь сонирхоод асууж байгаа. Миний бас яг өөрийн гэсэн сониуч зангийнхан дагуу л ингээд явж байгаа байхгүй. Гэхдээ би зүгээр ганцаархан ингээд сонирхоод ингээд яваад байхгүй. Би өөрийнхөө олж мэдж байгаа юмнуудыг бусад хүмүүстэй бас ингээд үнгүү хуваалцахад хуваалцъя гэсэн санаагаараа л ингээд подкаст ингээд хийгээд яваад байгаа. Энэ бүхэн чинь интернет байхгүйсэн бол хийхэд мангар хэцүү болчиход байгаа байхгүй. Тэ. Өдөр зэрэг яг бас тийм л дээ. Одоо алтлаасаа харахаас л болж байгаа. Ер нь бол мэдээл байна. Бид нар одоо юу хэрэгтэй байна? Интернет оролцоо юу болоод юу болж болж байна? А тэгэхээр нөгөө мэдээлэл эргүүлээд яаж ашиглах вэ? Яг маш их мэдээлэлүүд байгаа гэдэг. Тэгээ Facebook би бол за 10 11 онд бол Facebook-ийг бол ингээд бүр яг нөгөө одооны ингээд хүмүүс хэрэглэж байгаа шиг addict дондцсон тийм ерөөсөө ингээд Facebook л үйжээл. А тэгэл
явандаа ингээд эхлэх зэрэг яг хэрэгтэй мэдээлэл нь яг хэрэгтэй юм таах хэрэгтэй. Тэгэхгүй өдрийн 24 цагийн хідэн цагийн зөвхөн интернет хаал ингээд мэдээлэл окей хангалттай мэдээлэлтэй. А тэр мэдээлэлээ буцаагаад зөв ашиглаж чадчихна уу гэдэгтэй. Тэр мэдээлэл чинь буцаагаад юу болох яг өөртөө болон бусдад юм уу эсвэл хэрэгтэй юм яг юу болгож чадчихна гэдэг нь илүү чухал байгаа байхгүй. Тэгэхээр мэдээлэл хангалттай. Ингээд интернетээс юу л бол юу авч болж байна. Гэхдээ яг хэрэгтэй юм удаа олж авах. Тэгээд тэрний цааш нь одоо юу гэдэг хэрэгжүүлэх мэдээллээр авсан юм байгаа бодит амьдрал дээр болгож явах гэдэг ч юм уу. Тэр талаасаа бол жоохон юу багтай юм шиг надад санагдана шүү дээ. Энэ бол ингээд л мэдээж боломж гоё юм тий. Гэхдээ зөв миний хувийн бодлоор бол биднэрт одоо ингээд Монголд тий юу хэрэгтэй байна гэвэл бид нар илүү юм л хэрэгтэй. Илүү илүү хөдөлмөс хэрэгтэй. Гэж боддоо шүү. Хүн болгоо яг өөрийнхөө юу хиймээр байна гэдгийг аягүй сайн голж мэдэж аваад тэрнийхэн дагуу одоо тэр зорилготой хүрэхин тулд юу зөвлөжлөхөд бэлэн байна гэдгийг л аягүй сайн мэдэж авах хэрэгтэй шүү. Юу ч хийсэн, юугаар зөвлөсөн бэлэн байх хэрэгтэй юм шүү. Яг жинхэнэ утгаараа ярина тийм юм аа хий гэж бол ер нь бол яг хизээ нэгэн цагт бид нар бүгд л өгөх шүү. Яг тэгээ тэр үед гэдэг өөрийнхөө хүсэл сонирхлыг өөрийнхөө мөрөөдлийг дагаж явж исэн бол хэзээ эргэж харамсахгүй байх талтай. Тэгэхгүй ингээд хин нэгний үгээр юм уу хин нэгний төлөө яг дуртай юм аа биштэй ингээд хүчээр ч юм уу ингээд амьдрахын эрхээр гэдэг ч юм ингээд тийм явж бас сүүл хожим ботлол бол бас жоохон харамсалтай байх. Тэр нь юу байгаад байдаг? Ер нь ингээд Монголд ингээд хүмүүстэй ингээд хараад байхад бол амьдралд хамгийн чухал юм юу вэ гэхээр гэр бүл эхнэр хүүхэд аваа хүүхэд гэхэл янз бүрийн хилдэг. Аа амьдрал яг гол утга учруу гэхэд бол за зарим хүмүүсийн хувьд бол тийм мөн. Гэхдээ зөвхөн гэр бүлийнхэн төлөө за гэр бүлийнхэн төлөө амьдарч болно. Гэхдээ гэр бүлийнхэн төлөө хийж байгаа юм чи юу юм бэ гэдгээ л бол хүмүүс айгүй сайн олох боломжууд нь одоо ингээл улам ихээр ингээл бий болоод байгаа. Бид нэр би чивит хоёрч яхаа одоо ингээд 90-ад оны үед амьдрал хийх байхад бол бас нэг зарим нэг юмнуудын туулаад үзсэн мэдээд үзсэн жоохон байсан ч гэсэн хагас уух юм ойлгодог байсан ч гэсэн үзсэн байгаа. Аа тэгээд тэр үедээгээ өнөөдөр ингээ харьцуулах юм бол болцоонууд нь бол бүр их болчиход байгаа. Нийгэм хөгжиж, эдийн засаг гайгүй томроод ингээ явж байна. Улс маань ингээ хөгжиж байна. Аа Монголд ингээ гой гой юм ингээ юмнууд хийгээл одоо янз бүрийн юмнууд ингээ хөгжүүлэх гээл ингээ явж илэн. Би энэ подкастн дээр бас нэг улс төрч хийж байгаа, улс төр хийж байгаа нэг залуутай ингээд уулзаад яриад ингээд яг улс төрч хүн мөн үү гэхэлэр классик утгаараа бол тийм хогийн улс төрч хүн биш байгаа байхгүй. Яг уулзаад ингэх юм бол айгүй дэжгүй зал, айгүй гоё юм хийж байгаа. Яг хүсэл мөрөөдлийн төлөө, яг нийгэмд ингээд өөрчлөлт айгүй том хэмжээгээр нь би ингээд өөрчлөлт хийхийг хүсэж байгаа. Тэр ирэмэлцлийн дагуу ингээд явж байгаа гэдэг. Миний хамгийн анхны дээр хийсэн подкаст байгаа. За тэгэл ингээд явж байгаа санхүүгийн зах зээл дээр гээд үлзээ өөр гээд нэгч байгаа. Байн үнийг би нэлээд олон жил таньж байгаа маа. Тэгэл таних энэ олон жилийн явцд бол байнга ингээд санхүүгийн зах зээл дээр хувьцаа гэдэг зах зээлийг санхүүжилтийн хөрөнгөний зах зээлийг ингээд хөгжүүлэх гээд явж байгаа. Сурталчлал ингээд явж байгаа. Өмнөх үетэйгээ харьцуулахад 90-ийн оныхтай харьцуулахад бол одоо 2000 оны дунд үетэй сүүлийн үетэй харьцуулахад бол одоо ингээл айгүй ингээл гоё болоод хөгжөөл явж байна. За яг хувьцаад авчгаа гаргасан компаниуд Монголд бол цөөхөн байна л да амжилттай гаргаад амжилттай хийж байгаа бол тий. Гэхдээ хийгээд эхэлсэн байгаа байхгүй. Энэ бүх болцоод нар ч бүгдээрээ байгаа шүү. Тий. Дээр бид нар бас одоо яг сүүлийн үед нэлээд сонирхож байгаа судалж байгаа энэ бол яг тэр бидний юу нэг нэлттэй компани болох тий одоо үйлдвэр байгуулад боловсролт олноор нь үйлдвэр хийгээд ирэх юм бол дараагийн шатны утгуудын хөрөнгө мөнгөчлөр хуцаа гарах тийм сонирхолтой. Бас тэр талаараа одоо судлаалт мэдээж хэрэг төрч юм бол аюу хурдан бол явахгүй. Тодорхой хэмжээний цаг хугацаа шаардлагатай. Тэгээд энэ стартап гэж байгаа ч гэсэн бас одоо нэг нь гараад явчих юм бол дараагийн хөдөн гарах боломжууд нэгдэж байгаа байхгүй. Тэр нь бол тэгээд ер нь одоо яг юм том одоо ингэж арай жоохон югаар нь харах юм бол бидэрт ирээдүй бол байгаа. Тэгэж одоо энэ залуучуудын сонирхол хүсэлтэй юм ингээд техник сонирхдаг болцсон. Тэгээд талаараа юм хийдэг болцсон. Жижигхэн машин өсөлтөгч юм ингээд өөрөө сонирхолтой жижиг роботууд хийж байгаа. Тэр чинь ингээд
жижигэл юмнэрээс эхэлж байгаа шүү дээ. Заавал тийм том юм дээр биш. Тэгэхээр олон нөгөө дараагийн үе маань сонирхож байгаа зүйл нь технологи руу те ингээд зүг зүйл руу явж ийм юм хандлага гарч ирэх юм бол бид нарт бас их гой боломж байгаа. Дээрээс нь зөв миний бодлоор бол бид нар одоо ингээд өөрсдөө хийгээд авцсан, нэдсэн технологи юмнуудаа илүү нэлттэй болох хэрэгтэй. Ер нь бол заавал патент хэл одоо те миний оюуны өмч би энийг зохиосон, би энийг загварыг гаргасан, би энийг хийсэн, би өмчлөх ёстой гэхээс илүү дэлхийд ирчгээд юм хандлагатай болж шүү. Илүү нээлттэй тийм. Чи өнөхөр хийж чадж байгаа бол гэхдээ энэ стандарттай байх хэрэгтэй, чанартай байх хэрэгтэй, тэрнийг чөөрө харьцуулж байх хэрэгтэй. Технологи нь бол энэ код нь бол энэ гэдэг чинь ингээд илүү нээлттэй болсон. Боломжууд л илүү гарч байгаа хэрэг. Тэгэхээр биднээс одоо энд хийж байгаа жижиг компаниуд ч гэсэн ялгаагүй одоо өөрсдөө бага хэмжээний технологитой юмтай бол тэрнийг аль болохоор нээлттэй болох, аль болохоор бусдаа хуваалцах тийм дараагийнхаа үед гарах. Ер нь бол би бас тэгж боддتي. Гэхдээ бодол тэгээ ингээд нэг бодол явж идэг, яриа болж идэг яг эцсийн дүндээ үйлдэл болж юу байх. Тэгээ хувирах хэрэгтэй тийм. Тэр бол илүү бас ингээд уртлаа ажилтаа. Энэ бол ихтэй бодоол яг одоо бол илүү нэг залуучууд одоо шинэ үеийн хүүхдүүд яг юм техниктал руу илүү сонирхолтой болсон. Нэг хэсэг чинь ингээд манайхаа чуулаа шүү дээ бүгд хойлч болоод бүгд эдэнцч болоод бүгд англилттэй болоод одоо бүгд цахууч болоод менежер болоод тийм. Одоо бол бүгд техник эдл рүүгээ яваас яг ингээд хуулирдаг явдаг гэсэн. Энэ бол илүү биднээсээ ирээдүйг харах юм бол яг үнэхээр Монгол улс хөгжиж өөрсдөө үйлдвэрлэлтэй бай, өөрсдөө юм бүтээ гэж байгаа бол техник, технологи бол зайлшгүй. Одоо улс орны юу нэхэрч байгаа гэхэлээ шин зэрэг өдөр шиг улс төр, эдийн засаг, бизнес, банк, санхүү, улс төр, урлаг, тэ, спорт одоо тамирчдаа гэхэлээ шин зэрэг анхаарад яг ингээд ирэхлээ шин зэрэг нөгөө хүмүүс чинь тамирчин болохыг нь сонирхолтой тэ. Юу болох сонирхолтой байдгаа дууч болох сонирхолтой байдаг ч юм. А тэгвэл одоо илүү нөгөө талаа шинжилх ухааны техник технологи талтаа ер нь орхид болцсон гэдэг. Тийм. Манай энэ шинжилх ухааны салбар бол ер нь яг энэ нийгмийн шилжилтийн үеэр бол амар доголцсон юм шиг байна тийм. Тийм, нийгмийн шилжилтийн үеэр ер нь бүх салбарууд л доголцсон даа. Одоо гайгүй үлдсэн салбар нь одоо юу вэ гэдэг? Худалдааны салбар хамгийн сайн биднээс хийж. Бүгд тэ ганцгийн 8-аад л авсан шүү дээ. Юу яалаа. Гэхдээ бусад юм аа нөгөө зодиос хэрэгтэй гэдэг шиг 8-аад явчдаг бусад юм зодиос болцсон. Тэрнээс биш тэр хүртэлх бол арь ширний үйлдвэрүүд гэдэг юм готлоо үйлдвэрлэдэг ноос наалуу тэгээ ингээл жижиг хөнгөө үйлдвэрүүд бас нэлээд л энэ бол байгуулцсан тэр чинь нэлээд явцсан байсан тэгээ тэр чинь бүгд зогсоод одоо буцаагаад дахиад ер нь бол үйлдвэр байгуулж байгаа юмс бараг шинээр шахах юм шиг шүү дээ. Чиний энэ одоо энэ урам мөгдөг ингээл мөрөөдөж явдаг шүтэж явдаг тийм хүн байна уу? Үгүй зөндөө хүмүүс байгаа шүү дээ. Яг байнг ингээл хараад жишээг нь харж идэг. Бага тийм ах нар одоо намайг ах айгүй олон жил ингээл хамт явал би одоо юу гэдэг ингээд нөгөө зургатар юм уу юм дээр их л ингээд хасчдаг тий рекламны байг одоо би одоо тэрэнд баярлаа наа тусалч дэмждэг энэ баярлаа гэнгүүт бүг бүг гэж хасагдаад явчихдаг. Тэрнээс биш бүр анхнаасаа явах юм бол би анх вебсайт хийгээл эхэлж байх үед л танилцчихсан. Одоо олчлаа ингээд дуу муу гэж ингээд лсэн шүтэн болоход дэмжэл явж байгаа юмс бол зөндөө бол ах нар байна. Яг тэр бол яг одоо би одоо 40-тэй. За бүгдийн нэрлээд би болоо хас насна гэсэн юм байхгүй шүү дээ. Амьд дөрөө наах эхэлж байхад ер нь юу яаж хийсэн нөгөө веб гэж хийж эхлэв. Тэгэл General Impact гэж компани байсан шүү дээ. Одоо бол Seoul Plaza гэдэг яг энэ хүүхдийн зүгийн тухай байшин. Өчн тухай бол зөргөө авах гэж анх очил танилцал би юм идэг идэтгэдэг гэл тэгэл над итгээл те маяг хэмжээгээр явж исэн шунхлаа компани захаахыг анх очил уулзаал ингээл бас яг очиод юм юм идэг идэтгэдэг гэл тэгэл одоо бол бид хамс сайн харилцаатай те одоо миний ажил бас юм дэр ингээл хэмжлэг үзүүлээд явж байгаа маа найз нар байна дүк гэдэг би одоо яг сүүл ялангуяа дугуун дээр бол энэ ч нөгөө ашигтай бизнес биш ингээд байнга тэгээд алдагдaltaй өчдөг ашигтай болох хүртлээр төсчүүлэх хэрэгтэй байдаг. Тэр хооронд л яг хүмүүсийн тусалцаа дэмжлэгээр л явж байгаа юм. Бид нар чинь улсаас бол ингэ зээлмэл одоо ингээл янз бүрийн гой хөтөлбөр төсөл бол. Уул нь бол яг зөв бодлогоороо яваад энэ явж байгаа юм ихэр бодтой хэрэгждэг бол зөндөө олон юм гэж байгаа юмс байна. Тэднэр дээр энэ жижиг дүнд үйлдвэрлэл зориулсан зээл тусламж нь яг тэр хүмүүс төр очдог тэр хүмүүс нэрхтээ технологи дэмжлэг аваад цаашаа явдаг бол бид нар илүү богино хугацаанд үр дүнтэй байж болох байх гэхдээ тэгэхдээ энэ ч биднээсээ амдирж байгаа систем манд тийм биш шүү дээ. Одоо заавал нэг яам дээр юм уу нөгөөтг нь харьяалагддаг очдог уулздаг гэдэг яамны улсын ажилчин мод бол арай өөр шиг шумар яваад байна шүү. Тэгээд дараа нэг банк руу очдог банк энэ
За одоо үүд зээл авахааргүй хэмжээний орлоготой байж, зээл авах гэж байгаа юм материал бүрдүүлж өгдөг ч юм. Систем тогтолцоон жоохон юм байгаа гэдэг. Үнэхээр энэ хүн юм хийж гинөө, хийсэн юм байна уу юу гэдэг нь өс тэр бол гол асуудал юм, ачлууд үүсэхгүйгээр илүү өөр юм явж байгаа. Чи тэгээд компани тэгээд өөрийнхөө мөнгөрөө санхүүжүүлэл явж гинэ үгүй юу? Яг өөрийнхөө над бол мөнгө авахгүй шүү дээ. Энэ бол яг одоо төрөний хэлдэг ингээд аюу олон хүмүүс тусалцаад дэмжлэгээ. Би 2013 оны үед бид нар яг ер нь бол бас ингээд хэцүү байдалд ороод байргүй ингээд бүх юм байхгүй болол мөнгөгүй болол тэгээд тухай үед үйлдвэр бодлооны яам сайд батлаг одоо жинк батлаг тэнцээ яг сайд бичсэн. Тэгээд ороод яг уулзаад за бидний ийм хит юм аа. Ингээд ингээд сашаа явах гэсэн бид нар одоо ингээд тэ сашаа харахгүй болоод зогсож байна. Тавдэр туслаач яг ихэд бол хуваасаа яамаас биш хуваасаа мөнгө гаргаад биднес чинь сэлбэг мэлбэг аваад өөр байранд ороод ингээд нудаа хийгээ цаашаа явж гисэн тийм түүх боллоо. Тэрээ биднүүсийг ойлгодог, дэмждэг юм хүмүүсийн югаар л ер нь бол яг одоо өнөөдрийг хүртэл бол ер нь яг тэгжл явж байгаа. А дээрэс нь гол нэг юм бас нөгөө худалдаа авах шүү дээ. Нөгөө 2-300 дугаар гэж байгаа чинь дугаар авч байгаа хүмүүс тэр хүн дугаар авч байгаа болохоор зэрэг би дараагийнхаа дугаар хийх их өсөртэй юм тийм болж байгаа. Хүмүүсийн хаан цалингаа тавих. Тий. Мөнгөтэйгээ болж байгаа. Тэр нь хамгийн явж явж гол юм бол хэрэглэгч нь л. Яг тэр хэрэглэгч нар байгаа болохоор зэрэг би юм хийж байгаа. Тэрнээс би юм хийгээд чимний хийсэн дууг амхгүй бол тэгэл би одоо дугаар их хөлөө өөрийг чинь тийм нэг юм хэрэглэгчтэй болох юм. Тэгэхээр гол юм бол бид нар одоо байгаа хүмүүс хэрэглээ яг юм юу талдаа ята үндэсний үйлдвэрлэл одоо их орн чиглэлээ гэдэг ч юм тийм аль болох дотоодынхаа юмдыг хэрэглэх аль болохоор өөрсдөө энэ чинь урсгал надагшаа биш дотоодд үлддэг юм уу тийм аль болохоор шинээр гарч байгаа юм дэмжих гэдэг ч юм тэр талаас нь хамдаад эхлэх юм бол арай өөр болох юм байна гэдэг юм уу та надад бизнесийн зөвлөгөө өгдөг хүмүүс байдаг уу юу гоо яах одоо бол одоо тамд таа уулзал байгаа шүү дээ нэг чиг хандгаа нэг иймэрхүү би чамд аягүй сүний барьж байгаа за үргэлж юм нэг сонсголт өгөх юм билэр бай. Би яг энэ нөгөө дугуй могоо гэд хийгээд эхлээд ингэж яхав үед зүудэлсэн. Зүуд байхгүй. Ингээд нэг өөр амар ойлцсан дээгүүр метростор явахдаа чуд зайснаруу дээгүүр юм замтай. Тэгээд би дугуйтай явж байгаа тэр метро юмд ус ороод дуугаад дугааны газар тавьчаад хүүхдээ айлд үлдээсэн гээд айлаас орж агаал тэгэхэл тэр нэг айлд орсныг авах байсан байхгүй. Тэгээд надтай юу хийдэг ба би нэг юм дугуй могоо гэж эхлэх гэж байгаа юм. Тэгээ нөхөр надаа ярьж гисэн байхгүй. За чи эхлэх гэж байгаа бол чи ингэ хэрэгтэй. Чамд ийм хэрэгтэй болно. За чи тэрийг таних уу тань аа тэгвэл чи тэрнтэй уулз, зэнтэй уулз, ийм их хэрэгтэй. Наач нь бол урт хугацаанд ийм болно. Одоохондоо бол тэ наач нь бол ашигтай биш, шаардлагатай ийм тийм биш. Тэгээд маргааш нь сэрч байгаа. Тэгээд яг тэр хүнээс сонссон яг тэр тухайн зүудэндээ болсон юм удаа яг бодтой юм дэр болгоод хэрэгжүүлээд явсан. Гэтэл одоо бол надад яг ийм зөвлөгөө өгдөг ярьцдаг хүмүүс байгаамаа, найз аварцд тэр бол яг сүүлийн яг санхүүгийн талдаа бизнес гэдэг нь нөгөө IPO босгохтой хүн босгох яаж гарах вэ гэдэг л тэрэн дээр нөхөр бол өдөр шиг яг санхүүгийнхаа тал бизнес дээр тэр талдаа яаж байгаа бид нар ч юм бол яг нөгөө үйлдвэрлэл талдаа илүү анхаарал өгөх бас биш яаж борлуулах вэ яаж маркетинг хийх вэ яаж бизнес болох вэ бизнес болох вэ тийм бизнес бол яг тэр талаасаа бас яг бизнес гэж хахтал хэцүү бид нар ч одоо илүү зүгээр яг үйлдвэрлэл бүтээгдэхүүн креатив яг нэг юм олгоод энэ гарах талтаа л илүү анхаарал өгөхгүй. Бизнес гэдэг чинь бол илүү өргөө өрөөнд илүү олон хүмүүс оролцож байгаа. Одоо бол би илүү олон хүмүүс ингээд компани дээр нэмж авах тийм. Тодорхой хэмжээний өөрсдийнхөө хийж чадах зүйлээр хувь нэмрээ оруулдаг. Эргээд тэрний хавар ашиг өөрсдөө бүртгэхээр тийм л байж илүү шударга олон хүн хамтарсан илүү өргөө өрөөнд нэлдэг компани болсон. Ирээдүйдээ бол ер нь тэгж л харж байгаа юм. Одоохондоо л яг ингээд баг баг гэж нь бол нэг өдөр парк гэдэг үйлдвэртэй олчихгүй лээ. Нэг өдөр бүхэн олчихгүй ингээл маш удаан хугацаанд баагаар явж ийж яг энэ бол бүтэн дэмжлэгч бодож харж байгаа юм л байна. Чи Илон Маскыг мэдгүй? Мэдэн шүү дээ. Мэдлэг яах вэ? Одоо тэгээд би тэр нөхрийг болол штэ шитээ. Тийм гэхдээ харьгаргийн хүн юм болол гэж бодоод байгаа штэ. Энэ дэлхийн хүн биш. Цаа орцсон гэдэг. Тийм. Боцаад нутаг буцах гал ингээл Марс руу явах. Тийм боо тийм хууж бууж байгаа бэлдээл байдаг. Тэр бол одоо яг биднээсээ ингээд байж болох хамгийн том рол модель жишээ баг. Тийм.
хинч биш зүгээр нэг өмнө Африкаас нэг багийн гараал дүүтэй хамт онгоцсон суугаал Америкт ирж буугаал тэгээд бүгдийг бүр 0-аас шинээс нэхэлсэн баг ш PayPal-ыг зөвхөн яг нэг том юу гаргацсан тэгээд PayPal бол одоо яг интернет орчиндох интернет байгаад интернет чи худалдаа болоод ашиг болох бизнес болох төвшөндөө очихэр зэрэг төлбөрөө яаж хийх юм бэ гэдэг бидний сайт хийж байгаа гэдэг зэрэг тийм асуудал байна төлбөрөө хийх сайтар юм зарах гэдэг. А тэгвэл нөхөр тэрнийг яаж зарах вэ гэдгийг олоод хийгээ систем нь гаргаад зохиоцсон. Тэгэл худалдааны дэд бүтцийн нэг хэсгийг л тэ бий болгож өгч байгаа шүү дээ. Тэгээд дахиад дээрэс нь тэр нь бизнес нь бол ашигтай байгаа дэрэнгүүт Solar City-гээд нарны панелний юм дөрөнгөөр оролт ийцсэн. Tesla, SpaceX гэдэг ингээд айгүй алсын хараад дөрөнгөөр оролтууд хийгээд. Тэр үед нь ихтэй энэ хөрөнгө оролтууд энэ бол PayPal-ыг зарахад бол нэг 100 сая доллар мэн хүн 100 сая доллартай болсон гэж байгаа. Тэгээд нөгөө найзуудтайгаа уулзаад за чи яасан баян болсон одоо чи мөнгөөрөө яах чинь яаж ярах чинь гэсэн чинь өө би пожингийн компани байгуулах гэж байгаа сансарт нэг чи гэсэн чинь нөгөөдөл гээд гайхал өө тэгээд өшөө яах чинь гэсэн чинь нүүн батарейгаар явдаг машин бүтээх гэж байгаа гэдэг. Яг тухайн үед бол сонсч исэн анх сонсч исэн хүмүүсүүд нь бол бүгд тэ энэ нөхөр бол солиорчсон байна гэдэг. Тэгээ найзууд нь өөрт нь бүр хэлжсэн гэж аахгүй чи битгий хий гэж амар зүглээд болохгүй чи хамаг мөнгөө өрөө дуусгаж байгаа. Ер нь бол тэгэл бүх мөнгөөл тэр компани болго бүгдийг хийгээл ямар ч зоосгүй үлдсэн юм биш үү те. Гэхдээ л яг ингээд хитэн төлөвийг айгүй сайн том дүр зургаар нь хараад яаж хөгжиж болох уу, яаж мөнгө хийж болох уу, яаж сансарт гарах уу, яагаад пожин нэмж хуулийн ер нь бол пожингийн компани чинь Марс гэж шаарчаад за Марс руу яаж очих вэ гэнгүүт нь пожин хийх хэрэгтэй юм байгаад. За пожингийн компани яаж ашигтай байлгаж чадах уу гэдэг. Пожингийн бизнесийг ингээ харсан чинь өө нөгөө баахан нөгөө юунд те NASA масагийн эдрийн контрактууд чинь зүгээр л ямар ч тендергүй ганцхан өрсөлдөгч байхгүй амар өндөр өртөгтэй ингээл компаниуд гарч ирэл ингээл хийгээл бизнесийг хийгээд идэг. Тэнгүүт мэнд хүн окей. Сансарт гаргаад пожингийн чинь тэр чигт нэгэд задлаад ингээ хайчт юм байна. А энэ пожинга тэр их хүч хөдөлмөр орсон, тэр их хэмжээний хөрөнгө орсон пожингийн чинь буцаагаад сансарт дэлхийд ирнэ буулгаад ирэх юм бол дараа дараагийнхаа нислэгүүд нь амар өртөг байхтай болох юм байна гэн гутаа бодоо олгож байгаа байхгүй. Тэ. Би тэр маск бол гайхаад гайхаад үрлээ би. Юусе ойлгохгүй. Яаж тэгэж хараад яаж тэгэж бүтээгээд яаж тэгж явж чадчихна гэх. Тэр тийм бол гайхаж байгаа тийм. Гайх үнэхээр гайх шиг шүү дээ. Тэр чинь бол яг л хүмүүс одоо юу хүний санаанд орохгүй тэ хүн биелэшгүй бүтшгүй юм гэж байхгүй гэдэг л харуулж байгаа байхгүй. Ер нь бол одоо ингээд биднүүсийн битүү ингээд асуудал юу вэ? Машин биш шүү дээ. Битүү трафик. Бүх машинууд бензинээр явдаг, утаа гаргадаг, шатаадаг тийм. Тэгэхэд чинь цахилгаанаар явдаг машин бол 1900-аад онд Porsche чийжсэн гэл бүгд цахилгаанаар явдаг гэжсэн. Гэхдээ тухайн үед бол нөгөө технологийн хувьд батарейнийх нь те хол явах юу нэг асуудал болоод ирсэн байхгүй. Тэрэн дээр хол явж чаддаг. Тийм бензин бол те хэд л бол хэд ингээд хийгээл маш хол явдаг. Гэтэл одоо бол тэр нь асуудал биш болчихж байгаа. Одоо л асуудал болж байгаа юм арай өөр юм болж гарч шít. Эхлээ зэрэг одоо юу гэдэг тэрийг ингээд холоос нилэн дээрээс хараад тэгээ тэрэн дээрээ ингээд хүрээд яваад хурцсан гэдэг бол яалтчгүй тэр хиний Elon Musk-ийн талаар нэг юу амар том нийтлэл би урт нийтлэл бичсэн байсан wait but why to come гэдэг тийм нэг вебсайт гэдэг амар сайн юм бичдэг тэр яг Elon Musk гэдэртэй уулзаад үйлдвэрээр нь яваад яагаад ийм пожингийн компани байгуулах гэдэг ингээд яваад байгаа яагаад энэ нөгөө хиймэл одоо ухаан гэдэг байгаа шүү дээ artificial intelligence ягаад хүн төрөлхтөнд занл хийх боломжтой болчиход байгаа эдэр гэдгийг ингээд амар гоё ингээд тайлбарлаад гэхдээ амар урт ингээд англиэр өчсөн юм байгаа л да. Ном унших дуртай хүмүүс л бол тэр их нэлээд сонирхох. Гэхдээ ирээ боломжтой бол тэгээ тийш нэг ороо тараарай. Wait but why to come гэдэг нэртэй вебсайт дээр тэгээ яг ингээд том дүр зургаар нь харуулад пожингийн нислэг яаж ашигтай байлгаж чадах уу? Ягаад чухлын? Ягаад марс руу явах нь хүн төрөлхтөн онда гариг л явах нь ягаад чухлын гэдгийг айгүй сайн тайлбарлаж өгсөн байхгүй. Ягаад Elon Musk тэгж бодож харж байгааг энд сайхан буулгаад энгийн үгээр ингээ тайлбарлаад ингээ уншихад бол надад л тэндээс хараад ёо юу хажууд нь Steve Jobs яа гэж хадж байгаа юм. Нөгөө дараагийн хажууд нь бас л нэг амар utopia шиг юм ингээл сони юм сэтжэл гар утс ингээ байгуулчаад
амир дэлхийг өөрчлөлээ гэж утсан чинь Илон Маск бүр хэд дахин амир хүндрэлтэнд нөлөөлөх юм хийж байгаа юм. Харин тэр би зөв юуныг нь утсан юм а яг нэг Solar City-ийн танилцуулга өөрөө хийгээд тэр байшингийн наа одоо байшингууд үл юм болчлаа юм шиг. Тэгээд дараа нь Марс руу явах юм чинь энэчнээс одоо дэлхий бол 7 тэрбум мөнгөтэй гэж. Марс бол 0 авах. Тэгээд тэр Пуужингийн ч нэг удаа ашиглахгүйгээр олон дахин энэчнээс яваад тэнд очиод хүмүүсээ болгочдаг илүү хэрэгтэйстэй юмд нь болгочдаг буцаж ирээд явдаг буцаад ингэдэг. Тэгээд тэдний хугацаан дараа Марсыг ч нөөрчлөө дэлхий шиг болгоод уусмус санаар мандалтай болгоно гэдэг бол би бас яг анх хараад оо цаас биднүүси юун дугуй могоо тэгээ цахилгаа махилгаа тэр бол бүр амар юм. Гэтэл яг л адилхан 0-оос л эхэлж исэн юм шүү дээ. Тэ? Бид нар чсэн бас тийх боломж бол байж та. Гэтэл яг олон одоо юу гэдэг ингээд хизээш бүтэхгүй болохгүй ингэхгүй гэх юм бол хизээш юм гэх. А зөв бүтнэ болно. Ямар ч хэлсэн өөрсдийнхөө чадлын хэмжээнд өөрсдийнхөө байж болох хэмжээнд нэг төсөөлөл гаргаад тэрнээ лга хүрнэ гэх. Тэгээд нэг юм тэрэндээ яаж хэрхүү бас мэдээж хэрэг төлөвлөгөө байх хэрэгтэй. Баг багаар тэ ингээд туршлага өөрсдөө хөндлөх хэрэгтэй. Технологид цанд төхөөрөмж юу хэрэгтэй? Ямар ямар зүйл бидэрт хэрэгтэй болохын тэрнийг авах хэрэгтэй. Тэгэл болно шүү. Юу бол энэ ч бид нар гадныусын гол зорилго ер нь хийхэд хүсэж байгаа зүйл бол яг л цахилгаан машин чи үйлдвэрлэх тэ. Тэг. Бана. Би нэг ярьцлаханд орж байна. Болоог байна. Манайхан амир телевиз милизийн фильм эфир эдэр гэдэг гээхгүй. Манаач гэжтэй би их гацар байна. Хэлэхгүй бол ялцвал шээс залгаад. Аа зүг зүг. Гэтэ ер нь ийм төсөөлөл ингээд нэг мөрөөдөл байдаг шээ. Үний бүх мөрөөдлөө биэлдэг гинэ. Бид нар юу л мөрөөдөж чадчихжээ те. Тэгэл мөрөөдөл байна гэдэг чинь нэг бодол байгаа шээ. Тэгэл тэр чин ингээд яриа олж гардаг те. Ярианууд ингээд аа энэ нэг юм утлаа ярьчих бүтгэв бүтгэв гэдэг юм. Эсвэл энэ үнэхээр хийж чадна гэдэг чинь. Тэгээ дараа нөгөө ярианыхаа дараа нөгөө зөв юм болголтой ингээд юу болгот юм гэдэг тэгтийн зурдын төлөвлөлтийн чинь ингээд нөгөөт нь болоод ингээд дараад ирчихдээ яг үнэхээр тийм мөрөөдөл үнэхээр мөрөөдөл байгаа тэрний хаанаас явах нь бол заавал үргэлж биелж таарах хэзээ нэгэн цагт би нэг ийм юм хорч яд байгаа хүн болгоны би хувьдаа ингэж бодохгүй хүн болгоны бодол санаа бол солиорл Илон Маскын төлөвлөж исэн юм бол солиорл байхгүй а тэр солиорл чинь хизээ одоо юм бодит юм болдго юм бэ гэдэг нь бодит юм болгодог юм чинь сахилга бот байгаа байхгүй. Тэгэхээр хүн болгоны санаа бол зүгээр л миний хувьд бол солиорл. А яг бодит юм болгох нь сахилга баттай байж чадах юм бол яг бодит жинхэнэ одоо вижн гэж нэрлэдэг байгаа тийм хитийн хараа, алсын хараа яг жинхэнэ юм хийж болгож чаддаг юм чинь л хүний яг сахилга бат байгаа байхгүй. Тэгэхээр хүн болгоны зүгээр ингээ хаосан мөрөөдөл л бол мөрөөдөл хийвэр нь тархинд нь ингээл хаос ингээл байгаад байдаг, солиорл хивэрэл байгаад байдаг. Яг тэрийгэ бодит санаа болох дээр ажиллах нь сахилга баталгаа айгүй шаарддаг юм шиг санагдаж байна. Тий, яг тийм. Одоо яг хийх юу гэх юм бэ? Нэг тийм хүч гэх юм уу тэгэл түлхэх одоо юу гэдэг чинь саторич гэж ярьдаг. Одоо юунд болов ингээд яг өөрөө өөрчлөлгө шийдвэр гаргадаг тий. За яг ингэ гэх юм байна. Ингээд нэг шийдвэр гаргаад тэрний хадлаа тууштай юм хийчихлээ. Нэг тийм юм л таах одоо юу гэдэг тийм л юм хэрэгтэй юм шиг миний бодлоор бол. Тэгэхгүй ингээл өдрө болго ингээл нэг уурцлаа ингээл яваал гэдэг яг л ах байдаг. Тэнгүүд нэг өдөр бодсон шүү. Яавал эсвэл яагаад юм бэ? Эсвэл энийг өөрчлөе гэдэг ч юм уу. Тийм бодол төрөхтэй. Тэгээд зөв надаа бол би баг байхад нэг удаа өвдсөн. Тэрш хаал идэхгүй нэг юм наринт гэж үйдэг шүү. Манайх нэг тийм өвчин бид хаал орхоо болчихдээ. Дүнгэж 20 морь настай байсан. Тэгээд за би дүнгэж 20 настай ингээд өгөх юм байна. Бодглох зэрэг амар хамсалтай байхгүй. Хэрвээ би амьдсан бол би ийм их байсан, би тийм их байсан гэдэг амар их бодол хөсөл мөрөөдөл байж дээ дүнгэж 20 настай байж дээ. Тэгээд даа чи юм идэрхгүй өвчтэй. Тэгээд ямар ч нэг эмчилгээ байхгүй. Тэгээд л тэг гэртээ нэг за 2 3 7 хоног хэвцээ. Тэгээд яг тэгэхэд бол яг ийм бодол юус юм хийхтэй ингээд тэг юмсэн ингээд хязгаартай шүү дээ ингээд дууслаа.
Тэгэл чи юу ч хийж чаддаг байж талаар насандаа дуусна гэдэг бол амар харамсалтай баг. Амар яасна тий. Тий, тэгэл тэрнээс хойш яг ер нь яг тийг юм өөрчлөлт яг юм хийх хэрэгтэй байна гэдэг цаг хугацаач юм бол бид нэр хэцүүч өгч байл. Гэхдээ яг юм хийгээд юм тэр нь юм үр дүнтэй яг өөрийнхөө хүсэл мөрөдлийнхаа төлөө юм хийгээд дараа нэг юм хүсэн ч гэсэн харамсаад авахар үгээр чи тухай үед яг тэгж бодож байсан. Тэгэл одоо бол яг та ингэ өдөртний амьдрал дээр өглөө босоод яваад ажилдаа ороод хараад ингээд ирэхлээсэн хүн өдөртөнд бол нэг тийм боддгүй юм биш. Тэгээ хаяа нэг эсвэл нэг ном уншдаг ч юм уу хаяа нэг бодох лээсэр бас. За яг нэг тийм ингээд юм аа өөрчлөхтэй. Нэг хэв маягаар яваад болохгүй бол өөрчлөх хэрэгтэй. Тэгээ болохгүй бол дахиад өөрчлөх ч юм ингээд одоо бол яг сүүлийн үед ер нь нэг хатгатчихад байгаа гэх юм уу нэг тийм биш нэг. Нэг арга барил чинь өмнө болж ирсэн байж болно. Тэ? Одоо энэ чинь болохгүй энэ арга барил чинь явахгүй өөр арга барилаар эсвэл өөр технологиор өөр стандартаар өөр юм үүсгэх хэрэгтэй. Нэг юм чинь болоод байгаа гэсэн бол ингээд болоод ингээд хэдэн жил байдг байсан бол одоо тийм биш болчиход байна шүү дээ. Үргэлжил шинэ юм сурч явахгүй эсвэл үргэлжил өөрчлөгдөж явахгүй болдгоо. Үргэлж хөгжиж явахгүй болоо. Тэгэхээр чи одоо нэг талтаа бол технологи амар хурдтай хөгжиж, нийгэм ийм амар хурдтай хөгжиж, мэдээлэл хүн болгоны мэдээлэл ингээд ажиллах төвшөнд хич хэмжээ хязгааргүй болчтой. Тэгэхээр гол юмны үе юу л юус яг өөр дөрөө болоод юу юу хийж чинь, би өөр юу хийж чинь, юу мөрөд чинь тэрнийх төлөө юу хийж чадах уу гэд тэрний дараа л явуулаад бодтой үрдэн болгоод явчих юм бол энд бол хангалттай боломж үүсэж идэг. Хангалттай боломж үүсэж мэл яг үүндээ ингээд хүн болгоно л Elon Musk ч ялгаагүй эсвэл Steve Jobs байсан ч ялгаагүй бүгд л ажиллах нь бидтэй ажиллах юм байж байгаа л боломжоор ашиглаж явж чадсан байж таарч байна. Бид нар одоо бол боломжоор ашиглах хэрэгтэй байна. Бид нар боломжууд бол хангалттай боломж үгүй. Тэр байгаа боломжуудаас өөрийнхөө дуртай, сонирхолтой чадах боломж гэснэ хараад тэрэн дээр ажиллаад ингээд тэрэн дээр яг ингээм иргэшээд болж өгвөл тэрэн дээр төгсрөөд ингээд тийм л болох ёстой юм шиг байна. Одоо сонсогчд маань хэрвээ танахаас дугуй могоо өдр хөдлөж авъя гэдэг дэмжиа гэдэг ингэх юм бол яаж болох вүлээ? Facebook Нэгтлгамба гэдэг пэйж байгаа. Зөвшөөр Facebook дээр Нэгтлгамба гэж сайхан. Бид нар одоо бол ерөөсөй ганцхан л тийм сувгтэй борлуулалтын сувг бол зөвхөн Facebook-ээр, Facebook-ороо ороод Нэгтлгамба гэдэг пэйж рүү ороод тэгэл тэмчиж бид нар яагаад одоо уулын дугуй цахиалах юм уу, эсвэл эмхтэй юм уу, эсвэл ачаатай байх юм уу, хотын байх юм уу, хитэн нараатай байх юм, дискэнд орностой юм уу, тосонд орностой юм гэдэг чинь ингээд өөрсдөө тэр сонголтуудаа хийгээл цахилч болно. Тэр бол ямар ч юу. Тэгээ өөр төслүүд дээр ч юм өөр юм дээр хамтарч ажиллая гэхэд бол өөр гинж нээлттэй. Ярилцахад бол нэг. Тийм, ярилцах бол яах вэ? Гэхдээ бас нөгөө нүсийн одоо яг үзээд үнэхээр цаг хугацаа нь ямар ч хэн зарцуулагдах юм те үнэхээр хэрэгтэй зүйл үгүй юу. Тэгээд биднэрт одоо юу гэдэг ингээд усад юм орхиод энийг хийхэд биднэрт ашигтай байх үгүй юу гэдэг талаас нь ч харж үзсэн л тийм. А тэгвэл ер нь бол одоо зүгээр илүү одоо юу гэдэг за дугуй бол яг ингээд биднэр одоо үлдэрэ хийчих юм бол олноор хийж болж юм. Илүү зүгээр хөдөө ажих талтай юм уу? Эсвэл одоо илүү биднээс анхаарч байгаа хөдөөний хүмүүстэй хөдөөний хүмүүст хэдэн циклон жахаар Монгол циклон яа болохгүй гэж. Эсвэл 2 дугуйтай мотоцикл биш 4 дугуйтай дээр бүхэлдээ илүү найдвартай юм яа болохгүй. Тэгээд эсвэл одоо юу ч үгүй төрөний хэлхий тэр нэг малчтай юм зөөдөг ч юм уу сайн сүү зөөдөг машин гэдэг ч юм жижиг юм гээл илүү хүмүүст хэрэгтэй илүү бусдад хэрэгтэй илүү улс орондоо хэрэгтэй юм хийх юмсан гэж өсч мөрөөдөж байгаа. Тэгвэл яг одоо юу гэдэг нь вэ? Яг ингээд бүх юм аяад хийгчлэгч нар бас хэцүү. Тэгэхээр зэрэг тодорхой хэмжээгээр байрж хослуулж явах хэрэгтэй болно. Одоо хийж байгаа юм маань хичнээн би өөрөө дуртай байгаа, хичнээн бус хэрэгтэй байлаач гэсэн эдийн засгийн хувьд ашиггүй бол байж болох гоо тийм. Ашигтай байх хэрэгтэй гэдэг ч юм уу. Тэрнийг л тааруулж чадах хэрэгтэй юм шиг байна л да. Одоо тэгээд нэлээд хэдэн хүмүүс нийлээд миний харж байгаа бол одоо нийлээд юм хийгээд ингээд яваад суурь яг үндэс суурь зүг явчих нь бол биднес бас нэг ойрын хугацаанд хэрэгжүүлэх гэж юм уу. Бас бэлэн үр дүндээ бүтээгдэхүүн гарцсан те ингээд хүмүүс хэрэглээ явчих төвш нөрчих бол гэж найдаж байгаа шүү. Юм хийж авдаг хүмүүс бол зөндөө. Тэгэхээр ингээд яг үнэхээр юм хийцэн ингээд гараа тавьдаг те одоо шир халаалт юм гэх юм. Юу ч өдр урс өдр төр түмэн өмөрт төр очиж байгаа бүр очир хийсэн 100 амар том гац түмэн өмөрт гэдэг чинь амар том нэг юм төмрийн юу яж байгаа шүү. Тэг чин зүгээр нэг за нэг иймэрхүү одоо хэдийн метр хэдтэй хэмжээтэй дөрвөл чин өндөрөөр за нэг 2 метр хэдтэй энэ дөрвөл чин
халаач байгаа байхгүй маслар ажилласан маслар ажил. Тэгэхэд бүр хангалттай бүр нөгөө төмөр нь бүр улаастлаа хитгэе мэт дотор халаар төмөр нь бүр улаастлаа хийж байгаа юм чи. Маш богинохон хугацаанд үр ашигтай юм хийдик. Тэгээ урдан үрдөнтэй халддаг тийм хийсэн монгол залуу байж л. Тэгэл өндөө бол одоо яг найзууд нь хэлж байгаа хүмүүс нь орчин тойрных нь мэдхээс биш бус хүмүүс бол мэдэхгүй байхгүй. Тэр 100 хүн чи тэгээд яа хэр том талбайтай юм халаахад. Тэр бол за төмөн төвөртөх тэр одоо хэдэн метр квадрат юм бэ? Бараг 1000 метр квадрат байха. Маш том талбай, маш том юм үлдвэр шүү дээ. Тэрс тэр дотор ганц хэлбэлт юм тавьчихсан байхгүй. Тэгээд хаягдл тос юу байдаг юм? Тийм, машины хаягдл тосоор ажилладаг. Тэгээ бүрэн шаталттай тийм шаталттай яг мэдээ зэрэг нөгөө юу гарч байгаа болохоор зөв шатаж байгаа болохоор утаа гарч таарч байгаа. Тэгэхдээ илүү ашигтай л бүрэн шаталттай байдаг. Нүүрс төснөөс арай арай илүү. Тийм бүрэн ашиг бол яг нүүрсний 100 хийгээд бараг 10 жил болж байгаа. Ер нь яг 100 хийгээл яг энэ чиглэлээрээ дагнаад ингээд 10 жил болно гэдэг чинь бол одоо бол яг мэрэгшээд яг гарч байгаа бүтээгдэхүүн гэсэн яг загвар дизайн талаас ач тэр хэрлээ талаас ач тэр ерөөсөө яг юм мөн чиглэхэд яг гадныхтай ямар ч дутхааргүй өшөөгөр илүү гарахаар ягаад тэр зэрэг энэ чинь маань нөхцөлд ямар үедээ яг энэ чинь бид нар өөрсдөө л мэдчихэж байгаа хгүй. Тэгээд Монгол автобус үйлдвэрлэлээ гэхэд Монгол автобус эсвэл эко бус автобуснууд цанхан цандахгүй байдаг те арай дулаахан байдаг гэдэг чинь ягаад гэвэл тэр хүмүүс өөрсдөө энэ чинь байгаад маань нөхцөлд өвөл бүх цанхны автобусны бүх цанхнууд нь ингээд цантал юм харагдахгүй болчихдаг шүү дээ. Бүгд гэдэг тийм. Бүх автобуснууд л хүйтэн байдаг. Одоо тэгэл Монголд хийсэн автобус бүтэхгүй яахгүй ихгүй гэсэн. Одоо хэдэн жил явж лээ шүү дээ. Хамгийн дулаахан, хамгийн гоё автобуснууд нөгөө экобусын Монгол автобуснууд л явж байгаа. Тэг чи зөвөр тэр нөгөө ботод байгаа боломжоо биднес өөрөө өөрсдөө өмнөлөхгүй байдаг. Өөрөө өөрсдөө итгэхгүй байдаг тийм. Тэр нь бол ер нь бол одоо бараг ардөгцсөн. Хоцорхоор болж шүү дээ. Жаа. Яриа бол нэлээд сонирхолтой боллоо. Тий, яриад байвал тэгэл л өстэй. Тий. Дараа дараа нь тэгэл шинэ бүтээгдэхүүн гарах ч юм уу, шинэ одоо компанийнхаа хөгжлийн хувьд нь ондоо төвшөнд хүрэхээр хүрээд ирэхлээр бас дахиад нэг уулзаад ярилцъя. Юу хийж ийн, яаж ийн гэдэг. Тэгээ би бас нэг юу байна. Танад дээр очижгаад нэг жоохон дулаараад ирэхлээр нэг fixed bike та болохгүй л байна. Танад дээр очиж нэг юу хийдэ. Тэгэл л захиалга хийнэ. Тэг. За. Жаашдаг хөөрлөө. Баярлалаа. Сайн нэг юм хэлчихсэн нэг үү? Би яагаад өнөөдөр хоёул нөгөө ажил дээр болцсон маш одоо нөгөө хүүтэн өдөрч бас энэ том заалттай тэгээд халгаалт дулаалга гэдэг нэг нөгөө асуудалтай шүү дээ. Тэгээд ороо олоод хүүтэн болчихлоо. Тэгээд би энэ ч хоёул өөр газар л болсон. Тэрнээс яг ажил дээр уулзвал яг нөгөө биднээс хийсэн юм өдөр чинь ингээд нэг хитэн амжилтлаг бид нэг төмөрнүүд байж байгаа ирээл биш юм тайлбарлаж өгвөл төмөрнүүд ирээл яг тасцгаа ингээд маталтаанлоо ороод ингээд яваад нэг талтаа дуу гарч байгаа. Ер нь бол тиймэрхүү юм байгаа аахгүй. Аа дээрэс нь тэр дөрөв дугуй гэж байгаа чинь бол энэ чинь ажилт яг байж байгаа. Бид нэг машин тоноглох гэдэг одоо нэг машин тоноглож байгаа дуусах гэж байна л да. Тийш харин таны сектор очиж үзнэ. Өнөөдөр харин дан шарын цаг зав нь ингээд таарчих шиг боллоо. Тийм яг сүулт нь хэлэхэд нэр бидэрт боломж олгож байгаа хүмүүстэй биднээсээр юм хэлгийж байгаа. Тэгээ одоо жил машин тоноглох гэхэд гаднаас бол бэлэн хөдлөлтөд авчулна шүү дээ. Зам бол ингээд янз янз зараал байж байгаа гадны бензин брэндүүдийн ха. Тэгэхэд биднүүсийг сонгоод биднэрт итгээд найдаад биднүүсээр юм хэлгэж байгаа хэрэглэгч нар те тэднэрт хамгийн баярлалаа гэж хэлнэ. Яг тэр хүмүүс байгаа болохоор ч зэрэг бид нэр байж байгаа байхгүй. Тэрнээс биднүүсээ хэлсэн юм авахгүй бол тэгэл бид нэр юм хийх ч юм уу те хийхгүй ч юм уу хийгээд авах утга байгаа ч юм ер нь яг явж ицсэн юмдээ бол яг нөгөө хүмүүс мас артам гэдэг хэрэглэгч гэдэг утгаараа бол улс орн чин цаашаа одоо үеийн хөгжихүү яах вэ гэдэг яг явж үз тэр хүмүүсдэр л очиж биднес төр юу хэрэглэж чинь би хаанхаа усууж чинь хаанхаа юм хэрэглэж чинь гадныхаа уу дотныхаа уу гэдгээс л болж биднес юм өгчин гадагшаа гарч ийнө утгашаа голдож чинь гэдэг те одоо үлдэж байгаа бол тэр чинь ингээд бид нэр өөрсдөө цаашаа илүү их юм хийх боломж болцоос өөр юм болчиход учраас их орон чиглэлтэй байл гэж хоосон хандив гойж байгаа юм биш. Тийм, ер нь манай бүтээгдэхүүн нэг ашиглаад хэрэглэж байгаа. Бид нар бол одоо яг энэ чиглэлээр ингээд дугуй хийгээд олон жил болчлоо. Бас нэлийн хэмжээгээр туршаад яваад үзчихлээ. Биднээс нөгөө бол баталгаатай, чанартай тийм байх гэдэг бол бид нар өөрсдөө ингээд харуул, тийм одоо ингээд туршиж үзлээ. Одоо хүмүүс хэрэглэхэд бэлэн. Таны бол одоо үед хэрэглэх ханаа чадхаар бүтээгдэхүүн бидний чиглэлд болж хийж чадчих. Тэр одоо бол та биднээс дугаар авч хэрэглэн гэдэг бол энэ үйлдвэр энэ
үндэсний юм явах. Таны үйл ажиллагааг дэмжиж байгаа л гэсэн. Дараагийн талаас би ярьж байгаа нэг очиж таны цэг хийж нэг л очиж хэлмээр байгаа. Тэгэл тэг. За. За хастаа баярлаа. За шамчсан баярлаа. Ингээд яг нөгөө боддог яадаг нүд ингээд би одоо үргэлжтэй ингээд хүн болгонд нэг үршлээ яриад авах хэцүү байхгүй. Уулзж байгаа хүн болгонд ингээд ийм хийж ингэж гээд хэрцээ. Тэнгүүд тэр чинь олон хүнд хүрэх боломж олгож байгаа бас жан. Баярлалаа. Миний сонсогчдаас цөөхөө зөвхөн гэхдээ бол нэг нэг ганцаарч уулзалт хийснээр хамаагүй хилэл байгаа л да. Хэдэн хүн болол байгаа. Цөөхөн байж байгаа л тэр чинь тэгэл анх бол бид нар бас цөөхөн ганцхан эрэлгчтэй ганцхан хүн дугуй зарцсан тэгэл тэгж яхад л эхэлсэн шүү дээ. Тэгээд явандаа нэмэгдээл баагаар явчиж байгаа сарсан зэрэг тэгээд аль болохоор өөдрөг байх хэрэгтэй. Тэ гоё олноо. Монгол улс мандан баатар наар гэж хэлсэн шүү дээ. Монгол улсын хөгжлийн төлөө урагшаа.